оршиж байна. Цагаал мэн урд очоод эзний нэр магтан дуулцгаая. Магтан дуулцгаая. Магтан дуулцгаая. Гэмиг мэн угаасан эзний нэр магтан дуулцгаая. Эзний урд урсаж би хэмийн ус гинт намэт эвэрлэн угааж байна. Баяр хүртэл сэтгэлээр эзнийг магтан дуулцгаая. Магтан дуулцгаая. Магтан дуулцгаая. Гэмиг мэн угаасан эзний нэр магтан дуулцгаая. Их эзэмийн гэмсэн сэтгэлийг амьдарлын тэр усан дэвтэсэн өсөвгүй төгсөрөн эзний нэр магтан дуулцгаая. Магтан дуулцгаая. Магтан дуулцгаая. Гэмиг мэн угаасан эзний нэр магтан дуулцгаая. Магтаалын дууны номны 358. 358. За, ахын дүүстэй 9 өдрийн мэнд хүргье. За, бүгдээрээ чуулганыхаа орой өгийг 2 удаа хамтаа хэлье. Христ Есүсийн зүрхээр, Христ Есүсийн сэтгэлээр та бүгдийг би хэрхэн өгүүлж байгаагийн гэрчин Бурхан мөн
Филиппой 1:8. Христ Есүсийн зүрхээр, Христ Есүсийн сэтгэлээр та бүгдийг би хэрхэн өгүүлж байгаагийн гэрчин Бурхан мөн. Филиппой 1:8. За, бүгдээрээ чуулганыхаа 5 зорилгоо хамтдаа нэгдэн уншъя. Библийг нэг бүтэн уншицгаая. Семинар бүрт сайн мэдээ тараацгаая. Бүх нөхөрлөлдөө оролцгоё. Төрүүлж мэндэлцгээе. Хайрлаж бас уучлцгаая. За, бүгд өнгөрсөн 7 хоногийн ишлэлээ шүүлтийн тухай ишлэл байна. Бүгд хамтдаа нэгдэн уншъя. Түүний хараанаас нуугдах нэгч бүтээл үгүй. Харин түүний мэлмийн өмнө бүгд нүцгэн бөгөөд ил болоо. Түүнд бид тооцоотой. Еврей 4:13. За, энэ 7 хоногийн ишлэл мөн адил шүүлтийн тухай ишлэл байна. Бүгдээ хамтдаа уншъя. Хүн ганц удаа өгөж дараа нь шүүгдэхээр товлогдсон шиг Христ мөн адилын нүглийг үүрхийн тулд нэг удаа өргөгдсөн бөгөөд харин хоёр дахь тулд бус харин өөрийг нь тесэн ядан хүлээхстийг аврахын тулд ирнэ. Еврей 9:27-оос 28. За, дараа 7 хоногийн ишлэл мөн адил шүүлтийн тухай ишлэл байна. Бүгд хамтдаа нэгдэн уншъя. Бурхан хүн бүрд үйлсийнхэн дагуу хариуг нь өгнө. Төвчээртэйгээр сайныг үлдээж алдар хүндэтгэл болон мөнхөшгүй байдлыг хайгсдад мөнх ам өгнө. Харин хувай хичээгч үннийг дагдаггүй мөртлөө зөв бусыг дагдаг хүмүүст уур хилэн ба хилэгнэл буулгана. Ром 2:6-аас 8. За, манайхан дүүс үг эхлэхийн өмнө бүгдээрээ гар утсаа гаргаад нэг шалгаад дууг нь хаах юм уу эсвэл түрүү унтрааж өгнө. За, тэгээд өнөөдөр Библийн семинарын маань сүүлийн үг байгаа. Сүүлийн үгийн маань уус чуулганы бэлгүүн пастор маань дамжуулж өгнө. Тэгээд үгийн өмнө налах чуулганы магтан дууд болно. За, баярлалаа.
1 2 3. За бүгдээрээ сайхан амарцгаасан уу? За өнөөдөр эзний өдрийн өглөө та бүхэнд уулзсандаа их баяртай байна. Тэгээ аль хэдийн одоо семинарын маань хамгийн сүүлийн өдөр болсон байна тий. Тэгээд өнөөдөр хамтдаа өгнөөс суралцаад өнөөдрийг өнгөрүүлцгээе. За хамтдаа залбираад хамтдаа эхэлцгээе. Бидний хайрладаг Бурхан минь танд баярлалаа. Гим нүглээс өөр хийсэн гавьяагүй байсан биднийг эзэн та хайрлаж өгөөд өөрийн бие болсон чуулган дотор ирүүлж бас өөрийнхөө үгийг сонсгож өгсөн танд талархаж байна. Юунаас илүүтэйгээр Бурхан та биднийг үнэхээр их хайрлаж өөрийн цорын ганц хүү Есүс Христийг бидний төлөө өгч цусаар нь бидний гим нүглийг мөнхөд уучлж өгсөн билээ. Эзэн Есүс Христийн үнэт цусны ачаар бид бүхэн бүхий л гим нүглээ Бурхан танаар уучлуулж дэваажундаа явж чадах хүмүүс болсон билээ. Өнөөдөр ч гэсэн эзний өдрийн өглөө бид хүн хамтдаа цугласан байна. Энэ цагтаа эзэн та хамт байж өгөөрэй. Өөрийнхөө үгийг эзэн ариун сүнс та бидний зүрх сэтгэл дотор гүн гүнзгий суулгаж өгөөд бас хэрвээ хараахан аврагдаж чадаагүй хүн байгаа бол өнөөдрийн үгээр дамжуулаад авралыг ухаарч чадахад эзэн минь та туслаарай. Өнөөдрийн бүхий л цагийг эзэн таны хүчит мотор даатхан биднийг үргэлж хайрладаг эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За хамтдаа Колосай 1-р бүлгийн 6-р ишлэлийг хамтдаа уншаад өнөөдрийн семинараа эхлүүлцгээе. За шинэ гэрээ Колосай 1-ийн 6-р ишлэл. За шинэ гэрээ Колосай 1-ийн 6. За энэ дээр зүгээр л энэ да. Энэ дээр бол зүгээр. Тийм. Гэтэ гарахгүй энэ да. За бүгдээрээ Библи дээрээ сайн хараад унших уу. За Колосай шинэ гэрээ Колосай 1-р бүлэг. За Колосай 1-ийн 6-р ишлэл байна. За Библигүй байгаа хүн байна уу? За бүгдээрээ Библитэй байна тий. За Колосай 1:6-г хамтдаа уншицгаая. Сайн мэдэн та нарт хүрчээ. Энэ нь бүгд дэлхийд өсөж үр жимс ургуулж байгаагаад Бурхны нэгүслийг сонсоод үнэхээр ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн та нарын дундаж бас ургуулж байна. За техник нэг болж өгөх шиг байна. За энэ дээр ингэж хэлсэн байна. Сайн мэдээ та нарт хүрчээ гэж хэлсэн байна. За сайн мэдээг та бүхэн сонсов. Ер нь сайн мэдээ гэж яг юу юм бол? Юу гэсэн үг юм бол? За сайн мэдээ гэж юу вэ? Одоо сайн мэдээ та нарт хүрчээ гэсэн байна тийм үү? Бид нар сайн мэдээг хүлээж авсан гэж хэлж байна. Тэгвэл энэ дээр гарч байгаа сайн мэдээ нь яг юу юм болоо? За ахын дүүсээс хариулах хүмүүс байна уу? Сайн мэдээ гэж ийм юм аа гэдэг. Бүгдээрээ яриа сайн мэдээг мэддэггүй юм шүү дээ. Сайн мэдээг бүгдээрээ мэдж байгаа бах тий. Сайн мэдээ гэж тэгвэл яг юу юм? За сайн мэдээ гэж юу вэ гэхээр одоо яг үгийнх нь утгыг харах юм бол их сайхан мэдээ гэсэн үг шүү дээ. Юугүй үлзөөд бүр өстой ходоод нь хонголцоо үлзэж байгаа хүнд за хоол болцсон шүү хоолоо идэрэй гэдэг чи юу? Сайхан мэдээ шүү дээ тий. За тэгээд бас сайхан мэдээ гэдэг чинь одоо бүр одоо юу гэдэг. Эсвэл нэг хүн маш их хүнд өвчин тусаад тэр өвчнийг нь эдгэх ямар ч юм байхгүй лаа. Тэгтэл гівгэнт нэг эрдэмтэд тэр хүний өвчнийг эдгэж болох им зохион бүтээгээд за таны өвчнийг эдгэх им зохион бүтээгдэхчлээ гэдэг чи юу? Нөгөө хүнд бол үнэхээр сайхан мэдээ.
Тэгвэл сайн мэдээ гэж юу вэ гэхээр бидний хувьд сайн мэдээ гэж юу вэ гэхээр Есүс Христ бидний гим нүглийг уучлж өгснөө нөрөө юу? Сайн мэдээ. Заримдаа Бурханд итгэдэг, сүмд явдаг хүмүүсийн дотор ч гэсэн сайн мэдээ гэж яг юу вэ гэдгээ мэдэхгүй явж идэг хүмүүс олон байдаг. Сайн мэдээ гэж юу вэ гэж асуухлаар ингэж хариулдаг. Бусад хүмүүс Бурханы талаар ярихыг чинь сайн мэдээ тараах гэж хэлдэг үстэй. Бусад хүмүүс Бурханы талаар ярих чинь, бусад хүмүүсийг сүм дээрээ дагуулж ирэх чинь сайн мэдээ биш юм уу гэдэг. Тэр чинь зөвхөн сайн мэдээ тарааж байгаа үйлдэл те. Тэгвэл яг жинхэнэ сайн мэдээ гэж юу юм бэ? Тэрийг баг дээр хамтдаа харцгаая. 1-р Коринт 15 дугаар бүлэг. За 1-р Коринт 15. За 15-ийн 1-р ишлэл. Эндээс явж байгаа SDI хэр насаалтай гоё тийм. За. Сонин доо. Гаргаад 9-ээс хүүхдээ ч гаргаж байгаа. Одоо энэ дэлгэцэл гарч байгаа юу тийм? Гарахгүй. Өснө очихгүй хавар. За бүгдээр түр нэг янзалчаад нэг мөр явъя да. Компьютер онтрагасаа гэж юу? За 15-ийн 1-р ишлэлийг хамтдаа уншицгаая. Ах トゥ нараа, та нар тунхагласан сайн мэдээгээ би та нарт мэдүүлье. Та нар түүнийг хүлээн аваад түүндээ зогссон. За энэ дээр Илж Паул та нар тунхагласан сайн мэдээ юу вэ гэдгээ би та нарт хэлж өгье гэж юм тийм байгааз. За 3-р ишлэл. 3-р ишлэлийг хамтдаа уншийе. 3-4-р ишлэл. Учир нь би хүлээн авсан зүйлийнхээ хамгийн чухлыг та нарт дамжуулсан. Бичвэрийн дагуу Христ бидний нүглийн улмаас үхсэн бөгөөд оршуулгдан бичвэрийн дагуу 3 дахь өдөртөө амьлуулагдсан агаад. За сайн мэдээ гэж юу вэ гэхээр сайн мэдээг энэ дээр маш их товчхоноор хэлсэн байна. Сайн мэдээ гэж юу вэ гэхээр энэ. Есүс Христ бидний төлөө ирээд загалмаа дээр цовдлогдоод нас орж оршуулгадаад эргээд амьдсан гэж хэлсэн байна. Тийм байгааз. Тэгэхдээ юуны дагуу гэж хэлсэн байна? Бичвэрийн дагуу. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бичвэр гэдэг маань Библийг хэлж байна. Библи одоогоос 3500 жилийн өмнө бичигдэж эхлээд манай эртний 100 онд бичигдэж дууссан 1900 жилийн өмнө. Тэгтэл бид бүхнийг аварна гэдэг талаар Бурхан Библиэлд Есүс Христ ирээд бидний гим нүглийг уучлж өгнө гэдгийг айл дээр үеэс л авахуулаад яасан зөгнөө бичсэн байсан гэсэн үг. Яг тэр зөгнөлийг биелүүлээд Есүс Христ бидний төлөө өгснээрээ бидний гим нүглийг мөнхөд уучлж өгсөн байна. Тийм учраас энэ сайн мэдээ гэдэг чинь юу юм бэ? Сайн мэдээ гэдэг бол Есүс Христ Библиэлд зөвгөсний дагуу миний төлөө ирж загалмай дээр цовдлогдож бүх гим нүглийг минь уучлаад намайг диваажнлоо явж өгөхөөр хүн болгоод дахин амьдсан үйл явдал бол сайн мэдээ гэсэн үг. За тэгвэл саяны Колосай 1-ийн 6 дугаар ишлэл Колосай 1-ийн 6 дугаар ишлэлээр сайн мэдээ та нарт хүрчээ гэж хэлсэн байгаа. Та бүхэн сайн мэдээг сонссон уу? Сонссон. Бид нар мэдэж ойлгож авсан тий. За тэгвэл Колосай 1-р бүлэг рүүгээ эргээд очие. Колосай 1-ийн 6 дугаар ишлэл. За Колосай 1-ийн 6 дугаар ишлэл.
компьютер 문제는 아닌 것 같아요. 아니요. 이거 컴퓨터 문제는 아니고 이제 여기서 신호가 괜찮게 갔는데 그쪽에서 뭐 변압기 하나 꺼져야 되거나. 제가 한번 방송실에 가보고 올까요? 이거 이러고. 자, ямар ч болчлоо. За. Би сая нааша гарч ирэхдээ жоох ингээ нэг харамсалтай байсан. Одоо нэр явах болцсон байна. Нэг талаараа явмааргүй ч юмсыг санагдаадсан. Явна гэсэн чи техник жоохон гонигтай. Зориуд удааж явах шиг байна тий. Одоо байхгүй болчихоо. Гарч ийн. За. За тэгвэл хамтдаа үргэлжлүүлээд харцгаая. Энэ дээр саяны бидний уншсан Колосай 1:6 дээр сайн мэдээ та нарт хүрчээ гэсэн байна тий. Сайн мэдээг бид нар сонссон. Тэгтэл заримдаа ингэж боддог хүмүүс байдаг. Өчигдөр семинар сонсоод аврагцаан гэж байгаа хүмүүсийн дотор өнөөдөр яна би аврагдаагүй юм шиг байна гэж бодож байгаа юм байна уу? Айгүй л байж магадгүй. Заримдаа хүмүүс ингэж бодоод байдаг. Үгүй ганц өдөр үг сонсоод тэгэл аврагдаа болоо юм уу? Угаасаа тийм үстэй. Тэгэл болоо. Ягаад тэгэхээр энэ дээр хэлсэн байна. Сайн мэдээг сонсоод яаж юм гэхээр Бурхны нэгүслийг сонсоод тэр сайн мэдээ нэгүслийг нь сонсоод үнэхээр ухаарсан тэр өдөр л яадаг гэсэн байна. Хүн аврагддаг гэж хэлсэн байна. Тийм учраас хүн аврагдахад ерөөсөө тийм олон сар жил ерөөсөө зарцуулагдахгүй. Хүн яадаг вэ гэхээр сонсоод ухаарад тэр мөчтөө шууд аврагдана. Захарын номон дээр Есүс ч гэсэн энэ дэлхийн гим нүглийг хэр их хугацаанд уучлсан бэ гэхээр Есүс энэ дэлхий дээр загалмаа дээр цовлогцож хэдэн жил болсон уу?
хэдэн жилийн турш бидний гим нүглийг төлсөн болов? Үгүй. Есүс ч гэсэн ганцхан өдрийн дотор л бидний гим нүглийг төлсөн байна. Захария 3-ын 9-р ишлэл. За хамтдаа уншийе. Үзэгтэн би түүн дээр бичээс сийлнэ гэж төв төмдийн эзэн тунхаглаад ганц өдрийн дотор тэр газрын хилэнцгийг би зайлуулнаа. Ганц өдрийн дотор тэр газрын хилэнцгийг би зайлуулнаа. Нэгснээр энэ дэлхийн бүхий л гим нүглийг Есүс ганцхан өдрийн дотор загалмаа дээр цовдлогдоод яасан. Бүгдийг төлөөд өгсөн. Яг түүнтэй адилхан бид нар ч гэсэн юу вэ гэхээр тэр сайн мэдээг ухаарад сонсоод ухаарсан тэр өдрөл миний гимиг мөнхөд уучлалцсан юм байна штэ гэж мэдэж авсан тэр мөчтөл яах нь аврагддаг гэсэн үг. Тэрнээс биш аврагдаж явнаа гэсэн үг ерөөсөй байхгүй. Одоо ялангуяа имэнэр өчигдөр нэг манай номлогч надад тэгж хэлсэн. Нэг дархны имээг л та бүр ингээд байн хилээд байна гэд. Дарханд яг бодитоор тийм үйл явуулсан. За тэгсэн чинь бас нэг имээ юу гэсэн бэ гэхээр имээ аврагдсан уу гэсэн чинь аврагдаж гинэ гэлдэгсэн. Аврагдаж дуусаагүй байх гэсэн үг шүү дээ. Аврагдах тийм их хугацаа зарцуулах уу? Зарцуулахгүй. Зүгээр л миний гим нүглийг мөнхөд уучлалцсан байх шүү дээ гэдгийг ухаарж авахтал яах нь аврагдана. Тийм учраас үгүй аврагдах чи их хугацаа хэрэгтэй бидтэй гэж бодох хүн гарч ирэх вэ гэсэндээ Бурхан зориуд нэг чухал зүйлийг Библиэлд бичиж үлдээсэн баг. Юу вэ гэхээр Есүс Христ загалмаа дээр цовдлогдох үед Есүсийн хоёр талд нь хоёр дээрэмчин хамт цовдлогддог. Тэгтэл энэ загалмаа дээр цовдлогдох гэдэг энэ ял бол тухайн үеийн Ромын хамгийн хүнд ял байсан. Хамгийн хүнд ял. Тийм учраас энэ Есүс ч яг уу бидний гим нүглийг үүрсэн учраас хамгийн хүнд ялыг үүрж байгаа. Тэгвэл энэ баруун зүүн талд нь зогсож исэн дээрэмчид ямар хүмүүс байж таарах вэ? Тухайн үеийнхээ хамгийн маш хүнд гимт хэрэгтэн байж таарна гэсэн. Магадгүй насан туршдаа гим нүгэл хийж амьдэрсэн хүмүүс ч байж магадгүй. Тэгтэл энэ хоёр хүн Есүстэй хамт загалмаа дээр цовдлогдсон. Тэгтэл зүүн тал зогсож исэн Есүст ингэж хэлсэн. Есүс ээ, чи өөрийгөө Бурхны хүүгээ биз дээ. Бурхан гээ биз дээ. Хэрэв үнэхээр тийм юм бол чи өөрийгөө ч авраад биднийг ч авраад буулгаад ирэлтэй. Чиний Бурхны хүү гэдсэн чи хаана вэ гэж Есүсийг маш ихээр доромжилсан. Тэгтэл нөгөө талд нь зогсож исэн дээрэмчин тэр хэлхийг нь сонсож байгаад хэлдэг. Үгүй ээ, хоёулаа бол яг л хийсэн хэргийнхаа зохих ясны гим нүглийг ялыг үүрж байгаа. Тэгтэл энэ хүнд ямар ч нүгэл байхгүй шүү дээ гэж хэлсэн. Яагаад гэвэл Есүстэй хамт 6 цагийн турш энэ загалмаа дээр цовдлогдож байх үедээ энэ дээрэмчин Есүсийг ажиглаж харж байгаад юуг мэдэж авсан бэ гэхээр энэ Есүс бол жирийн хүн биш вэ гэдгийг мэдсэн. Дээрээс нь Есүс ямар ч гим нүгэлгүй хэрнээ загалмаа дээр цовдлогдоод өгч байгаа юм байна гэдгийг мэдсэн. Дээрээс нь Есүс бол ертөнцийн нүглийг үүрж байгаа Бурхны хураг юм байна гэдгийг ч гэсэн энэ хүн загалмаа дээр мэдэж авсан. Тэгэнгүүтээ Есүс ингэж хэлдэг. Есүс ээ, та өөрийнхөө хаанчлалд ирэхдээ намайг санаарай гэж хэлдэг. Энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр Есүс ээ, та бүх дэлхийн хүний гим нүглийг үүрж байгаа гэдгийг би мэдэж байна. Тийм учраас та миний гимийг ч гэсэн үүрээд өгөөч ээ. Намайг ч гэсэн өөрийн тэр хаанчлал диваажн руугаа оруулаад өгөөч гэж гуйсан. Тэр үед Есүс энэ хүнд ингэж хариулдаг. Үннээр би чамд хэлье. Өнөөдөр чи надтай хамт диваажнд байх болно гэж хэлсэн. Тэгвэл энэ чи юу гэсэн үг вэ? Есүс тийм ээ, би чиний гмийн хүртэл төлж байгаа учраас чи диваажнд руу явнаа. Бити санаа зов гэж хэлсэн. Та бүхэн энэ загалмаа дээр байгаа дээрэмчин аврагдаж диваажнд руу явхад тийм их олон сар жил зарцуулагдсан уу? Үгүй. Нэг удаа манай сүмдэр нэг их чинь ингэж ирсэн. Семинар үнэхээр сайн сонссон. Тэгчээд асуусан чинь тэгсэн. Би ч одоо арай л аврагдах болоогүй байгаа хөө гэж тэгсэн. Таныг юм Есүс уучлалцсан биз дээ. Уучлалт тэрийг бол мэдээд би бол бодтоо өнөөдөр ч диваажнд руу явна гэл. Тэгсэн мөртлөө би аврагдах болоогүй байгаа хөө гэсэн. Яасан гэсэн чинь тэр хүнийг сүмд урьж авчирсан хүн нь өөрөө 5 жил сүмд аврагдаж чадахгүй, авралыг ойлгохгүй, бүрэн сонсохгүй ирж очин байж явсаар байгаа 5 жил болж байгаад аврагдсан хүн. Тэгэнгүүтээ найздаа ингэж хэлсэн байна. Би л 5 жил явж ээж л аврагдсан. Чи ч одоо шууд аврагдана гэж байхгүй гэж хэлсэн. Тэр зөв буруу юу? Буруу. Тийм учраас энэ сайн мэдээг бүрэн ухаарах юм бол тэр дороо аврагдах боломжтой. Энэ загалмаа дээрээс нь дээрэмчин ч гэсэн энийг ухаарад аврагдсан байна. Хамтдаа тэр үйл явдлаар хийсэн одоо киноны хэсгээс хамтаа нэг түр харъя. Ella حالات جسي بلاك موديل نادي تهوى دي تمار انت هوى
Она ми спать гэснас. Валау. Хабар. Уай пак. Алми спать. Эн диспутани. Эн садикбэ. Ташалхан. Дитгулли. Адали. Бисманати дэйт. Балак. Мартнат хөөе. За. Энэ дээрэмчин аврагдахад олон хоног зарцуулав. Зарцуулаагүй. 6 цаг загалмай дээр зовдлогдож Есүсийг таньж мэдээд аврагдсан байна. Түүнтэй адилхан бид нар ч гэсэн аврагдаж деважун руу явхад юу гэхээр ерөөсөө тийм олон сар жил шаардлага. Энэ дээр хэлсэн байгааз. Үнэнхээр ухаарсан тэр өдөр гэж хэлсэн байгаа зү. Тэр он жилүүд гэж хэлсэн байна уу? Үгүй байгааз. Энийг ухаарахад ерөөсөө тийм хэцүү биш. Тийм учраас бид нар ямартай ч яах ёстой вэ гэхээр Есүс миний төлөө үхээд мөнхөд уучлж өгсөн юм байна гэдгийг ухаарсан өдөр байх хэрэгтэй гэсэн үг. Ойлгосон биз дээ? Тэр өдрийг аврагдсан хүмүүс хоорондоо юу гэж ярьдаг вэ гэхээр миний аврагдсан өдөр, дахин төрсөн өдөр гэж хэлдэг. Одоо жишээлбэл надад бол 2 төрсөн өдөр байгаа. За ямар 2 төрсөн өдөр байгаа гэхээр энэ байна. 1989 оны 8 сарын 17-ны өдөр бол миний энэ дэлхий дээр одоо мэндэлсэн өдөр. Аав ээжийнхаа хүүхэд болоод энэ дэлхий дээр гэмтэн болж төрсөн өдөр маань байна. 89 оны гэсэн чиний өмнө семинар заасан чиний хүн фуг ийм хөгш юм уу гэдэгсэн. Өнгөрсөн лоногт Улаангомд намайг нэг сурагч тэгжсэн. Аха та оюутан уу гэлтгсэн. Тэгэхээр бүр инээ тэр биш гэсэн чи 10 жил юм уу гэсэн. За харин 2 дахь төрсөн өдөр маань хизээвэ гэхээр 2006 оны 2 сарын 24-ний өдөр. Энэ өдөр болохоор миний Есүс намайг мөнхөд уучлаад өгсөн бүх гим нүглийг манд уучлж өгөөд би чи деважун руу мөнхийн ус руу явахаар хүн болцсон юм байна штэ гэдгээ ухаарж авсан өдөр бол энэ. Тэгм учраас надад энэ ухаарж авсан өдөр байгаа. Гэтэ зарим хүмүүсийн хувьд бол яг хэдэн сарын хэдний өдөр вэ гэдгээ санахгүй тохиолдол байдаг. Тэр бол хамаагүй. Энэ он сар өдөр тоон чухал биш. Ямартай ч би энийг ухаарсан өдөр байна уу үгүй юу гэдэг л хамгийн чухал. Жишээ нь өчигдөр энийг ухаарсан хүмүүсийн хувьд бол хідэн гэсэн үг төрсөн өдөр нь 2026 оны 6 сарын 13 гэсэн үг тийм учраас энэ өдөр ямар өдөр вэ гэхээр Есүс миний гмийг мөнхөд уучлж өгсөн юм байна штэ гэдгийг ухаарад аврагдсан өдрөө гэсэн үг. Тийм учраас аврагдсан хүмүүс хоорондоо уулзаад эсвэл бусад хүмүүстэй өөрийнхөө гэрчлэлийг сэтгэлдээ хуваалцах үедээ хэлдэг. Би 2006 оны 2 сарын 24-нд аврагдсан бэлгүүн гэдэг хүн байна гэв. Тэгэх юм бол хүмүүс юу гэж болох вэ гэхээр энэ хүн чинь надтай адилхан энэ Есүсийн сайн мэдээг ухаарсан хүн юм байна штэ гэдгийг нэгсэндээ мэдэж авч өөрийгөө танилцуулдаг гэсэн үг. Тийм учраас ямар ч тач юу байх хэрэгтэй вэ гэхээр аврагдахад ерөөсөө тийм олон сар жил ерөөсөө шаардлагагүй гэсэн үг. Олон жил сүмд явж байгаад аврагддаг юм биш. Заримдаа хүмүүс тэгж асуудаг. Ялангуяа манай 10 жилийн найзууд дотроос одоо ч гэсэн бурхныг мэдгүй аврагдаагүй найзууд байгаа. Тэр найзууд юу гэдэг вэ гэхээр бэлгүүний чи ясаа одоо хүртэл деважун руу явах гал сүмдээ яваад байна уу гэлдэг. Тэгэхээр би юу гэх бол үгүй ээ. Хүн чи деважун руу явахын төлөө сүмд явж байгаа юм биш. Деважун руу явахаар болцсон учраас тэрэнд үнэхээр талархсандаа өшөө илүү бурхныг таньж мэдээд бурхны өмнө зөв амьдрахын төлөө яаж байгаа вэ? Сүмд яваад библийг сураад явж байгаа. Тэрс одоо манай ахын дүүс дотор ч гэсэн деважун руу явчих юмсан гэж сүмд явж байгаа хүн байгаа юу? Байхгүй шүү дээ. Есүс аль хэдийн уучлаад өгсөн учраас л бид нар яаж байгаа вэ? Өшөө илүү бурхныг таньж мэдэх гэж библийг сураад сүмд явж байгаа. Тийм учраас энэ аврал гэдэг зүйл хормын дотор ухаарсан тэр мөчтөл бий болдог зүйл байна. За дээрээс нь түрүүн бүгдээрээ хэлсэн те энэ сайн мэдээ гэдэг зүйл үнэхээр их нандин чухал зүйл байна. Яагаад гэвэл энэ сайн мэдээг Есүс бидний төлөө загалмай дээр цовдогдохдоо гівгэнт явж яснаа ирээл бидний төлөө өгөж өгчүүл за та нарыг уучлалцгий шүүгээ яваад өгсөн юм биш. Айл эрт дээр үеэс ахуулаад бид та нарын гим нүглийг уучлална гэдгээ Библиэлд маш их олон янзаар зөвгөнж бичиж жагаад яг тэр зөвгөнлүүдэд биелүүлээд бидний төлөө өгөж өгсөн байна. Тийм учраас Есүс бидний төлөө өгөхөд дахин амьлуулагдсан энэ үйл явдал өөрөө маш том олон зөвгөнлүүдийн биелэл байгаа. Энэ чинь юу гэсэн үг вэ гэхээр бид нар санамсаргүй явж байгаад аврагдсан хүмүүс биш гэсэн үг. Бурхан анханасаа биднийг
хүндрэлтнийг биднийг аварж өгөөд мөнхийн улс руу явуулахаар төлөвлөөд урдаас бэлдсэн байсан гэсэн үг. За бүгдээрээ нэг хид хидийн ишлэл харьцуулж харъя. Би та бүхэнд хуучин гэрээн дээр гарч байгаа ишлэл болоод шинэ гэрээн дээр гарч байгаа ишлэл хоёрыг харьцуулаад харуулъя. Есүс яаж бидний төлөө загалмаа дээр цовдлогдож, яаж бидний гмийг уучлах вэ гэдгийг хуучин гэрээн дээр зөгнсөн байсан зөгнлүүд яаж биелэгдсэн бэ гэдгийг хамтдаа нэг түр харъя. За Захария 11:12 дээр ингэж хэлсэн. Тэд миний хөлс гэж 30 мөнгөн шикел хэмжвэ гэж хэлсэн байгаа. Хожим аврагч ирээд 30 мөнгөн шикелээр хэмжигдэж үнэлэгдэнэ гэж зөгнсөн. Тэгтэл боддоор Есүсийн шавнар дотроос Юдас гэдэг шавн Есүсийг худалддаг. Тэгтэл юу гэсэн байна? Түүнийг та нарт барьж өгвөл та нар надад юу өгмөөрөө гэхэд тэд түнд 30 мөнгөн зоос дийнслэв. Тийм байгаа. Библиэлд зөгсөний дагуу хуучин гэрэндээ зөгсөний дагуу Есүсийг 30 мөнгөн зоосоор үнэлсэн байгаа. Дээрээс нь Исая 53 дугаар бүлэг дээр Есүс юусоо амаа нээхгүй гэж хэлсэн. Энэ юу гэсэн үг гэхээр өөрийгөө өмгөөлөхгүй гэсэн үг. Хэрвээ Есүс өөрийгөө өмгөөлчих юм бол Пилат загалмай дээр цовдлох тушаал буулгах болов болохгүй юу? Буулгахгүй шүү дээ. Тэгэх юм бол бид нар юу болох вэ? Аврагдаж чадахгүй учраас Есүс юусоо өөрийгөө өмгөөлөхгүй гэж хэлсэн. Тэр тамлагдан зовсон боловч амаа нээсэнгүй. Нэрлэгдэхаар хөтлөгдөх хурах шиг хэргагчийн өмнө дуурахгүй шиг амаач тэр нээсэнгүй. Есүс өөрийгөө юусоо өмгөөлөхгүй гэсэн. Тэгтэл шинэ гэрэн дээр Пилат түүнээс дахин асууж та юу ч хариулахгүй юу? Тэд ямар олон зүйл таны эсрэг тулгаж байгааг хараач гэв. Гэвч Есүс юу ч хариулсангууд Пилат гайхав. Есүс өөрийгөө өмгөөлчих юм бол суллагдчих учраас яг уу бидний гэм нүглийг уучлахын тулд Есүс амаач нээхгүй гэж хэлсэн. Исая 53 дээр бас ингэж хэлсэн. Учир нь тэр амиа үхэл рүү асгаж нүгэлтнүүдийн хамт тоологдно гэсэн. Өөр гэмт хэрэгтнүүдтэй хамт тоологдно гэсэн. Тэгтэл Есүсийг загалмай дээр цовдлогдох үед ганцаараа цовдлогдсон юм биш. Хоёр талд нь хоёр хүнд гэмт хэрэгтэнтэй хамт цовдлогдсон байгаа. Есүстэй хамт хоёр дээрэмчний нэгийг нь баруун нөгөөг нь зүүн талд цовдлов. Энэ Исая ном бол Есүсийг загалмай дээр цовдлогдохоос 700 гаруй жилийн өмнө зөгнөгдсөн үг гэсэн. Дуулал ном дээр ингэж хэлсэн. Учир нь намайг ноход хүрээлжээ. Ёрын мөг үлдэгчдийн бүлэглэл намайг бүсэлжээ. Тэд гар хөлийг минь нэвт хатгалаа. Аврагчийн талаар Месиагийн талаар зөгнөлтөөр гар хөл нь нэвт хатгагдана гэж зөгнөгдсөн. Тэгтэл яасан? Есүсийн гарт нь хадаас зогдож цээж рүү жад зогдсон баг. Дуулал 22 дээр бас хэлсэн. Би бүх ясаа тоолж чадна. Тэд харж над руу гөлрөн ширтнэ. Тэд гадуур хувцсыг минь дундаа хувааж хувцсыг минь төлөө шодмөө. Тэгтэл боддоор Есүсийг цовдлогсны дараа Есүсийн хувцсыг авахын тулд цэргүүд хоорондоо шодсон гэж хэлсэн байгаа. Тэд түүнийг цовдлосны дараа шавх хайцгаан хувцсыг нь хуваан авч суугаад тэндээ түүнийг харгалзаж байлаа. Би бүх ясыг нь тэрээр хамгаалan тэднээс нэг нь ч хугарахгүй. Есүс загалмай дээр цовдлогдох үед Есүсийн нэг ч яс хугарахгүй гэж зөгнсөн. Тэгтэл бүр гайхалтай нь Есүс загалмай дээр цовдлогдсон өдрийнх нь маргааш өдөр нь Израилийн үндэсний баяр байсан учраас бушуухан энэ загалмай дээр бушуухан өхүүлээд цогцыг нь буулгахаар шийдсэн. Тэгмүтээ Ромоос ямар тушаал гаргасан гэхээр бүгдээрийнхэн загалмай дээр байх үед нь хөлийг нь хуг зөхиод хурдан өхүүл гэсэн тушаал өгсөн. Цэргүүд ирж Есүстэй хамт цовдлогдсон эхний болон нөгөөгийнх нь хөлийг хуглав. Харин тэд Есүс дээр ирж хэдийнэ өгсөн байхыг үзээд хөлийг нь хугалсангүй. Яг л Библиэлд зөнгөсний дагуу Есүс бидний төлөө өгсөн баг. Учир нь тэр намайг үхэхсдийн оронд орхихгүй, ариун нэгэндээ нүх үзүүлэхгүй. Бурхан Есүсийг үхэхсдийн оронд орхихгүй нэгсэндээ дахин амьлуулна гэсэн үг. Тэгтэл тэр тэдэнд бүү гайх, цовдлогдсон Назарын Есүсийг та нар хайж байгаа. Тэр амилсан, тэр энд байхгүй. Харахад нь түүнийг тавьсан газар энэ байна. Тэнгэр элч шавнарт нь ингэж хэлсэн. Есүсийн булш аль хэдийн хоосон байгаа. Яагаад вэ? Библиэлд зөгнөсний дагуу дахин амилцсан. Одоо энд байхгүй гэж. Тийм учраас Есүс гівгэнд бидний гэм нүглийг уучлаад өгсөн юм биш. Бурхан маш их олон мянган жилийн турш бидний гэм нүглийг уучлахаар төлөвлөөд биднэрт урьдчилж хилээд зүгэнж хилээд би та нарын гэм нүглийг мөнхөд уучлсан шүү гэдгээ бидэрт харуулж өгсөн гэсэн үг. Та бүхэн энийг хар та. Одоо ингээд замаар явж байхад Монголын хөдөө ийм дүр зураг бол зөндөө их олон байгаа. Бөөн хог ингээд тарцсан байдаг. Тэгтэл өвөл болоод цас орчих юм бол юу болдгоо? Цав цагаан болдог шүү дээ. Заримдаа одоо Улаангомоос наашаа хот руу өвөл явж явах үед л хоёр тал цав цагаан зөвхөн замал ингээд нэг зураагаад харагддаг үе байдаг. Харах юм бол замын хажуудлын хог шороо янз бүрийн харагдахгүй юу? Харагдахгүй. Яг тийм шиг өөрийн маань гэм нүгэл ямар ч их байсан бэ? Есүс өөрийнхөө цусаар яасан. Бүгднийг нь хучаад цэвэрлээд алга болгоод өгсөн гэсэн үг. Тийм учраас бид нар
одоо юу гэхээр Бурхны өмнө там руу явах гим нүгэлгүй аль хэдийн бүх гим нүглээ уучлуулсан хүмүүсээ гэсэн үг. За тэгвэл бүгдээрээ үргэлжлүүлээд хамтдаа дахиад нэг хэд хэдэн зүйлийг хамтдаа бодож үзье. 1-р Петр 2-ын 24-р ишлэл. За энэ ишлэл их чухал учраас энийг хамтдаа бодож үзье. Хамтдаа уншийе. Биднийг нүглийн хувьд өхүүлж зөвхт байдалд амьдруулахын тулд тэр өөрөө бидний нүглийг модон дээр биедээ үрсэн. Тиймээс та нар түүний шарахаар эдгээгдсэн билээ. За энэ дээр Бурхан их чухал зүйлийг хэлсэн байгаа. Биднийг нүглийн хувьд өхүүлж гэж хэлсэн байна. Зөвхт байдалд амьдруулахын тулд. Библиэлд ингэж гарч байгаа. Есүс зөвхөн бидний гим нүглийг уучлж өгөө зогсоогүй биднийг зөвтгөж өгсөн гэж гарсан байгаа. Нэгснээр биднийг зөвхт хүмүүс болгож өгсөн гэж хэлсэн. За бүгдээр энийг харъя. Тэнгэрт заларж исэн Есүс эзэн бид нар өөрсдийнхөө гим нүглээс болоод там руу явахаас өөр аргагүй байсан учраас Бурхан тэнгэрт байсан тэр синтигээ орхиод хүний дүрээр энэ дэлхий дээр ирээд бидний бүх хараа шийтгэл гмийн төлөөсийг Есүс Христ өөрөө өвөрсөн. Тэгчээд оронд нь биднэрт юу өгсөн бэ гэхээр өөрийнхөө зөвхт байдлыг бид бүхэнд өгсөн байна. Тийм учраас зөвхт хүн болоод гим нүгэл нь уучлагдсан хүн хоёр хоорондоо асар том ялгаатай. Гим нүгэл чи уучлагдсан энэ үнэхээр баярламаар үг тийм ээ. Тэгвэл чи зөвхт хүн болсон гэдэг чинь бүр илүү их баярламаар үг. Яагаад вэ гэхээр зөвхт хүн гэдэг үг хүн болох зөвхт хүн гэдэг зүйл болохоор юу гэлж байгаа вэ гэхээр Бурхны бүх хуулийг бүрэн биелүүлсэн хүн гэсэн утгатай. Бид нар ч уулна Бурхны хуулийг бүрэн биелүүлж амьдэрсэн хүн мөн билүү? Биш шүү дээ. Бид нар чинь насан туршдаа л Бурхны хуулийг зөрчиж гим нүгэл хийж амьдэрсэн хүн. Тэгвэл одоо Бурхан биднийг хэн гэж хардаг вэ гэхээр яг Есүс Христийн оронд биднийг Бурхны хуулийг бүрэн биелүүлсэн хүн гэж харж байгаа гэсэн үг. Тийм учраас Есүс биднийг зөвтгөж өгсөн гэдэг бол үнэхээр их том, чухал, гүн агуулга, утгатай. За бүгдээрээ энийг нэг бодож үзье. За энэ Бурхан байна. Бурхан хамгийн анх Адам Еваг бүтээхдээ хэн болгож бүтээсэн? Хүн болгож бүтээсэн тийм үү? Тийм учраас Адам Ева хоёр хүн. Хүн Бурхантай адилхан билүү? Үгүй. Хамаагүй доор байгаа тийм үү? Тэгтэл Сатан тэнгэрлж байсан Сатан Люцифер Бурханы өмнө завхраад там руу явахаар товлогдсон. Бурхан хүнийг үнэхээр их хайрладаг. Тэгтэл бузар сүнс яасан бэ гэхээр Бурхан хүн хоёрын энэ харилцаанд үнэхээр их атаархсан да. Хүмүүсийг мэхлээд Адам Ева хоёрыг гим нүгэл хийлэгдэг. Тийм учраас Адам Ева хоёр гим нүгэл хийгээд Бурхантай харилцаж байсан харилцаа нь бүрэн тасарсан гэж хэлж болно. Адам Ева хоёр тэгээд хүн төрлөختөн цаашдаа ямар хувь тавилантай хүмүүс болсон бэ гэхээр Бурхантай ерөөсөө харилцаатай байх боломжгүй, Бурхантай мөнхөд амьдрах боломжгүй, там руу явхаас өөр аргагүй нүгэлтнүүд болсон байсан. Тийм учраас бидний юу гэсэн бэ гэхээр агаарын хүчрийн ноёрхогч буюу сатааны иргэшил доор амьдарч исэн хүмүүсээ гэж хэлсэн байгаа. Сатан мэхлэгдэж явсаар угаад эцэстээ мөнхийн там руу явхаас өөр аргагүй хувь тавилантай амьдарч явсан. Тэгтэл Есүс Христ яасан? Бидний төлөө загалмаа дээр цовдлогдоод бидний нөхцөл одоо байгаа нөхцөл байдлыг өөрчилж өгсөн. Бидний гим нүглийг уучлаад деважин руу явахаар хүн болгож өгсөн. Тэгээ бүр зогсоогүй Есүс биднийг буцаагаад Адам Евагийн байсан байранд аваач тавьсан болов уу? Үгүй. Бурхан Есүс биднийг аварч өгснөөрөө бүр биднийг зөвхт нэгэн болгоод Бурхантай адилхан нэгэн болгож өгсөн байна. Хиний ачаар вэ гэхээр Есүсийн загалмай дээрх ачаар. Тийм учраас одоо бид нар зүгээр гим нүгэл нь уучлагдсан хүмүүс биш, харин Бурханаар зөвтгөгдөөд зөвхт гэж тооцоолаад яг л Есүс Бурханы бүх хүслийг биелүүлээд амьдарсан шиг Бурхан одоо ч гэсэн биднийг юу яаж байгаа вэ? Бурханы бүх хүслийг биелүүлж амьдарсан хүмүүс гэж харж байна гэсэн үг. Тийм учраас энэ аврал гэдэг зүйл зүгээр гимч уучлагдсан шүү гэж байгаа зүйл биш. Гим нүгэл уучлагдаа зогсоогүй бид нар бас ямар хүмүүс болсон бэ гэхээр зөвхт хүмүүс болсон байна. Зөвхт хүмүүс. За, зөвхт хүмүүс болсон. За, дээрээс нь дахиад нэг харъя. Энд дээр за, энэ ишлэл Эфес 1-ийн 13 дугаар ишлэл байна. За, энэ ишлэгийг бас хамтдаа уншийе. Түүн дотор та нар ч бас үнний үгийг буюу авралынхаа сайн мэдээг сонссон бөгөөд түүнд итгэснээр та нар амлагдсан ариун сүнсээр тамгалагдсан. За энэ дээр аврагдсан хүмүүсийг бас яасан хүмүүс гэж хэлээд байна гэхээр ариун сүнсээр тамгалагдсан гэж хэлсэн байгаа. Нэгсэндээ ариун сүнсээр тамгална гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр
тэр хүний дотор ариун сүнс орж ирсэн гэсэн байна. Библиэлд аврагцсан хүний дотор ариун сүнс орж ирсэн гэж хэлсэн байна. За өчигдөр та бүхэн дотор орж ирсэн үү? Орж ирсэн үү? За энэ дээр ингэж хэлсэн байна. Түүн дотор та нар бас үнний үгийг буюу авралынхаа сайн мэдээг сонссон. Бид нар сонссон тий? Түүнд итгэснээр Есүс миний гмийг мөнхөд уучлсан юм байна гэдэг тэр сайн мэдээд итгэсэн тэр мөчөд ариун сүнс бидний дотор орж ирдэг гэж хэлсэн байна. Гэхдээ ариун сүнс орж ирэхдээ мэдэгдэх болоо мэдэгдэхгүй болов? Ингээл тогийн зөвхөлж байгаа юм шиг болоод тэгж орж ирэх үү? Үгүй. Ариун сүнс орж ирэхдээ мэдэгдэхгүй орж ирдэг. Библиэлд юу гэж юм гэхээр үнэхээр сайн мэдээнд итгэсэн тэр мөчөд яг аврагдах тэр мөчөд бурхан намайг тамгалаад ариун сүнсээр тамгалаад ариун сүнсийг дотор маань оруулж ирдэг гэж хэлж байна. Манай бид нар ч гэсэн адуу малаад хамгаалдаг штеп. Яагаад хамгаалдаг? Гоёх гэж юу? Үгүй тий. Ямар утгатай тамга гэдэг зүйл чинь? Энд чинь миний морь гэсэн тэмдэг тавьж байгаа тий. Миний адуу, миний мал гэсэн тэмдэг тавьж байгаа. Тэгвэл бурхан нэг гэсэндээ аврагдсан хүмүүсийг энэ бол миний хүн шүү гэсэн тэмдэг тавиад ариун сүнсийг оруулж өгсөн гэж хэлсэн байгаа. Ариун сүнс гэж тэгвэл юу юм бэ? Библиэлд эцэг бурхан гарч байгаа, хүү бурхан гарч байгаа. Нэгсдээ Есүс Христ гарч байна. Тэгээ бас ариун сүнс бурхан гэж гарч байгаа. Энэ бурхан маань юу гэхээр гурвлаар оршигч бурхан. Цор ганц бурхан. Гэхдээ яаж юм гэхээр гурван өөр үүргийг бидэрт гүйцэтгэ явж байгаа. Тэгээ учраас энэ ариун сүнсийг Библиэлд юу гэж хэлсэн гэхээр эцгийн сүнс гэж хэлсэн, бурхны сүнс гэж хэлсэн, Христийн сүнс гэж хэлсэн байгаа. Тэгээ учраас нэг гэсэндөө аврагдах үед маань ариун сүнс миний дотор ороод ирсэн гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр бурхан өөрөө миний дотор орж ирээд надтай хамт байдаг болсон гэсэн үг. Тэгээд бурхан өөрийнхөө болгоод намайг тамгалсан гэж хэлж байна. Тийм учраас аврагдсан хүн юу байдг вэ гэхээр бурханы ариун сүнс байгаа. Тэр ариун сүнс нь би бол бурханых шүү. Би бол мөнхийн улс руу явах хүн шүү гэдэг надад байгаа тэмдэг гэж хэлж байна. За Ром 8 дугаар бүлэг дээр энэ бидний дотор ариун орж ирсэн ариун сүнсийг бас нэг өөрөөр хэлсэн байгаа. За энийг хамтдаа уншийе. Та нар дахин айдаст хүргэх боолчлын сүнсийг хүлээн аваагүй. Харин үрчлэлийн сүнсийг авсан билээ. Түүгээр бид аава, эцэг минь гэж дууддаг. Биднийг бурхны хүүхдүүд гэдгийг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. За энэ дээр юу гэсэн байна? Та нар дахин айдаст хүргэх боолчлын сүнсийг хүлээж аваагүй. Харин үрчлэлийн сүнсийг авсан гэж. Үрчлэл гэдэг чинь юу гэсэн үг вэ? Үрчлэл гэдэг чинь өргөж авна гэсэн үг шүү дээ, тий? Өөрийнх нь хүүхэд биш боловч өөрийнхөө хүүхэд болгож өргөж авахыг үрчлэл гэж байгаа. Тийм учраас энэ ариун сүнс ямар утгатай вэ гэхээр чи миний хүүхэд болсон шүү гэж бурхан намайг өөрийнхөө хүүхэд болгосон гэсэн үг. Тийм учраас бид нар одоо зүгээр гим нүгэл уучлагдсан хүн биш, бас зүгээр зөвтгөгдсөн хүн биш, бүр цаашлаад бурханы хүүхэд болсон хүмүүс байна. Тийм учраас бид нар яадаг гэсэн байна? Аава, эцэг минь гэж дууддаг гэж хэлсэн байна. Биднийг бурхны хүүхдүүд гэдгийг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. Тийм учраас бурхан биднийг өөрийнхөө хүүхэд болгоод өргөөд авцсан гэсэн. Тэгвэл одоо бид нар хэн бэ? Бид нар одоо хэн бэ? Бурхны хүүхдүүд гэсэн үг. Тийм учраас бурхан биднийг ариун сүнсээр тамгалж авсан байна. Өмнө нь бол би гэдэг хүн чинь бурхны өмнө яахын аргагүй гимтэн, гим нүглээсээ болоо шүүгдээс там руу явхаас өөр аргагүй. Харин бурхан бол юу байсан? Миний шүүгч байсан. Тэгвэл Есүс Христ загалмаа дээр цовлогдсны ачаар би зөв түн болж зөвтгөгдсөн, дээрээс нь бурхны хүүхэд болсон байна. Тэгээд бурхан одоо хэн болсон бэ гэхээр бурхан бидний аав болсон. Тийм учраас бид нар одоо хэн бэ гэхээр бурхны хүүхдүүд байна. Бурхан бид хоёрын харилцаа шүүгч гимтэн байсан бол одоо өөрчлөгдөд хүү аав хоёрын харилцаа боллоо. Тийм үү те? Боол, эзэн, захирал, ажилтан энэ харилцаанаас илүү аав хүүхдийн харилцаа чи өөр шүү дээ, тийм үү те? Тэгвэл одоо бид нар бурхныг ааваа гэж дуудах бурхны хүүхдүүд болсон байна. Эфес 2-ын 18-19 хамтдаа уншийе. Тиймээс аль нь нэг сүнсэнд Христээр дамжин эцэгөөд очих замтай болжээ. Тэгэхээр та нар цаашид гадныхан болон цагаац бурхан бус харин ариун хүмүүсийн адил нутгийн иргэд бөгөөд бурхны гэр бүлийнхэн юм. За энэ дээр ариун хүмүүсийн адил гэж хэлсэн байгаа. Энэ дээр гарч байгаа ариун хүмүүс гэж одоо хэнийг хэлж байгаа бол? Төрүүлж аврагдсан ахын дүүсийг хэлж байгаа. Тэгмэд шинээр аврагдсан хүмүүс гайхаж магадгүй. Ариун хүмүүсээ энэ хүн чи ариун хүн биш штэ гэж бодож иж магадгүй. Бидэрт алдаа дутагдал байгаа юу? Байгаа. Гэхдээ энэ дээр гарч байгаа ариун хүн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр бурхан алидийн ариун гэж тооцсон хүмүүсээ гэсэн үг. Бид нар ч бас нэг зөвхт хүн биш штэ. Одоо ч гэсэн
гэмт чанар бидэрт байгаа юу? Байгаа. Гэхдээ бурхан биднийг зөвхт хүн гэж тооцсон шиг аврагдсан хүнийг бурхан хэн гэж тооцож байгаа вэ гэхээр гим нүгэл төлөх шаардлагагүй, гим нүгэлгүй ариун хүн гэж тооцож байгаа гэсэн. Тэгвэл тэр ариун хүмүүсийн адил бид нар одоо нутгийн иргэд өгөөд бурханы гэр бүлийнх юм аа. Тийм учраас бид нар бүгдээрээ нэг гэр бүл болсон байна. Тийм учраас сүмийн одоо хүмүүс хоорондоо бие бинийгээ юу гэж дууддаг вэ гэхээр ахан дүүс гэдэг. Одоо өглөө магтан дуулсан залууч тэр ишлэл уншсан хүн ч гэсэн хэлсэн те ахан дүүстэй эзний өдрийн минь төргийа гэж хэлж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бид нар бүгдээрээ Есүсийн тусаар аврагдсан нэг гэр бүл шүү дээ гэдгийг хэлж байгаа утга. За Галаат 3:26. За энэ ишлэгийг самт уншийе. Тиймээс та нар бүгдээрээ Христ Есүст итгэх итгэлээр Бурхны хөвгүүд болсон ажээ. За тийм учраас одоо бид нар хэн бэ гэхээр Бурхны хөвгүүд болсон байна. За тэгвэл Бурхны хүүхэд байх үе болоод хүүхэд биш байх хоёрын ялгаа. За ингэж бодъё. Одоо увс аймагт ингээл аялгаар хэлдэг штэ тий. Аялгаар ингээ их ярьдаг штэ. Тэгэл бас нэг аялга байдаг. Нэг тийм арай өөрмөцөөр хэлдэг үг. Юмыг далт хийхийг юу гэж хэлдэг вэ гэхээр дүрсчих гэж хэлдэг. Дүрсчих. Одоо шургуулга руу энийг шургуулганд тураачгаа гэх юм бол дүрсчих гэж ярьдаг. Тэгсэн нэг удаа би сүмийнхаа галтгоонд орсон чинь манай сүмийн нэг ээж сүм дээр хоол хийж ясна. Нэг ээждээ хутга өгснө, нэг ихчэд хутга өгснө. Маа энийг дүрсчих гэлдэгсэн. Тэгэхээр би бүр гайхсан. Энэ чи одоо хутга дүрнэ гэдэг чи одоо бүр хутгална гэсэн үг шүү дээ. Тэгсэн чинь хураа гэсэн утгатай байсан байлээ. Тэр шиг бас нэг тийм үү. Нэг удаа манай сүмийн нэг хөл манад байгаа 50 л хүүхэд гэл тэгээд байсан. Одоо 50 л гэхлээр чи нэг жоохон мал зал тэр ярьдаг шүү дээ. Тэгсэн чинь Баруун аймгаар бол 50 л хүүхэд гэдэг чинь юу гэхээр гэртээ төр байлгаж байгаа одоо хамаатны хүүхэд ч юм уу тий. Одоо оюутан болоо ирсэн хүүхдүүд чинь ингээ хамаатыгаа гэрт байдаг шүү дээ. Тийм хүүхдийг 50 л хүүхэд гэж ярьдаг. Тэгэхээр бас ингээ жоохон эвгүй сонсогдож байгаа. Гэхдээ аялга үг юм байлээ. Тэр шиг айлд өөрийнх нь төрсөн хүүхэд тэгээ бас зүгээр төр хугацаанд байж байгаа айлын хүүхэд хоёр байна. Адилхан хандах уу, өөр хандах уу? Уул нь адилхан хандвал сайхан тийм үү? Гэхдээ үнэхээр адилхан хандаж болдог чаддаг байлоо? Чаддаггүй тий. Яалтчгүй. Яадгүй. Өөрийнхөө хүүхэд илүү байж байдаг. Тийм үү? Тэгвэл Бурхны өмнө бид нар гимтэн байх үед Бурхан минь би өстой хичээгээд Бурхан таны үгийг биелүүлээ би сүм цай яваад гим нүгэл хийхгүй гэх юм бол Бурхан яах вэ? Яг уу жоох ингээд харж байгаа. Уул нь хичээгээл энэ. Тэгтээ чи одоо аврагдахгүй бол там руу явна да гэж харж ялаа. Тэгтэл өөрийнх нь үнэхээр баттай аврагдсан гим нүглээ уучлуулсан хүн байна. Бурхан энэ хоёр хүнийг адилхан харах болов? Үгүй. Бурхан гарцаагүй өөрөөр хандна гэсэн үг. Тийм учраас Бурханы хүүхэд болсон гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр одоо Бурхан бит хоёрын харилцаа бүрэн өөр болсон гэсэн үг. Тэрийг хамгийн түрүүнд нэг мэдэж болох зүйл нь юу вэ гэхээр эхнийх нь энэ байна. За шинэ ингэж бодъё. Нэг айл нэг хүн боолтой байлаа гэж бодъё. Тэр боол нь өмнөхөр сайн ажиллах үед эзэн нь яадаг вэ? Нөгөө боолтой бол их сайн хандна. Тэгтэл нөгөө боол нь үгэнд нь орохгүй буруу зүйл хийгээд ерөөсөө нэг том алдаа гаргаад эсвэл тэр айлаас сулгаа хийчлээ. Тэгвэл эзэн нь яах вэ? Тэр боолыг хөөгөө явуулна шүү дээ. Хөөж явуулсан ч гэсэн хин ч юу ч хэлэхгүй. Тийм үү? Тэгтэл ингэж бодъё. Хүүхэд нь аавынхаа гэрээс сулгаа хийлээ. Аавда муу юм хэлээ. Аав нь хөөгөө явуулах уу? Үгүй. Тийм үү? Харин яадаг вэ? Загин зэмэлж шийтгэн. Тэглээгээд гэрээсээ хөөж явуулдаг уу? Үгүй. Тэгвэл аврагдсан хүн ч гэсэн Бурханы хүүхэд болсон гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр энэ аврал гэдэг зүйл дахиж алга болохгүй гэсэн үг. Бид нар гимт чанар одоо байгаа юу? Байж л байгаа. Нөгөө гимт чанар байж л байна. Тийм учраас энэ гимт чанар хизээч алга болохгүй. За энийг бодохын тулд би та бүхнийг үлгэр ярьж өгье. За их гоё үлгэр ярьж өгье. Эртээ урдын цагт нэг хаан тулсад нэг хаан байжээ. Гэхдээ энэ хаан биш шүү дээ. Тэр хаан үнэхээр сайн хаан байна. Тэгтэл тэр хаанд ерөөсөө хүү байхгүй, хүүхэд байхгүй, гэр бүл байхгүй байсан. Тэгээ хаан нэг өдөр нөгөө хаан тулсынхаа гудамжаар явж байсан чинь нэг бүтэн өнчиг хүүхэд гойлгоогаа сууж идэг. Тэгтэл хаан энэ хүүхдийг хараад маш их өрөвдсөн байна. Тэгээ сураглаад үзсэн чинь бүтэн өнчин гэр оронгүй бүр багаасаа ингээд гудамжинд амьдарч байгаа хүүхд гинэ. Тэгээ нөгөө хаан чинь өрөвдөнгүүтээ энэ хүүхдэд хэлсэн байна. За хүүхдээ чи миний хүүхэд болмоор байна уу гэж асуусан. Би чамайг өөрийнхөө хүүхэд болгож үргэж авъя, үрчилж авъя. Чи зөвшөөрөх үү гэсэн. Энэ хүүхэд зөвшөөрөх үү? Зөвшөөрсөн. Угаасаа сайн хаан юм чинь. Тэгээд хааны хүүхэд болно гэж штэ. Тэгэнгүүт хаан энэ хүүхдийг дагуулж яваад улсын иргэний бүртгэл дээр очиод бүх бичиг баримтыг бүртгүүлээд өөрийнхөө овгоор ингээл овглоод
төрсний гэрчлэгийг нь гаргуулад авчлаа. Тэгэнгүүтээ хааны ордонд аваачаад нөгөө төшөмдүүдтэй өгөнгүүд яах вэ? Төшөмдүүд зарч хивгчт нь нөгөө хан хүүхч аваачаад ус тасанд оруулаад хувцсан дөрөө өмсгөөл эсвэл хан хүү шиг хан хүү болгочлаа. Үс гизгийн засаал. Одоо тэгвэл энэ хүн чинь хэн болчихв? Хан хүү болчлоо. Тийм үү? Хан хүү болцсон. Одоо хан хүүтэй боллоо гэж нөгөө хаан бөөн баяр болоод найр зохион байгуулаад найр наадам хийх гэж байна. Тэгэнгүүтээ одоо нэг кинонд ирж харахад Европын хаадуудын ширээ гээл нэг амар урт ширээнүүд байдаг шүү дээ, тийм. Их л юм урт ширээ байна. За. Тэгтэл хаан хүүхдээ энэ талд нь суулгачаад өөрөө явж явсаар байгаа л нөгөө талд нь очиж суулаа. Тэгтэл ширээн дээр нь дүүрэн идэ будаа энэ хүүхдийн амьдралдаа харж байгаагүй гой гой хоолууд байна. Тэгээд суучаад хоолоо идгээ харсан чинь хүүхд нь гівд байхгүй болчлоо. Сандал нь хоосон. Тэгсэн чинь л доор нь зүгээр шав гэж юм дуурайд байна. Яасан гэсэн чинь нөгөө хүүхд чинь ширээн дээр орцсон зүгээр дээрээс аваад хоолоо иштэй гараараа идэж өгч гинэ ингээд. Яагаад вэ? Ханхүү ээжэж ингэж идэж болж байгаа юм уу? Хичнээн ханхүү болсон ч гэсэн яатсан байгаа. Нөгөө гуйлагч байх үеийн амьдралын хөвшил зуршил нь байгаа юу байхгүй юу? Байгаа. Одоо ширээн дээр цууж хоол идэж үзээгүй байж таарна шүү дээ өөрхий. Халбах сэрээч барьж үзээгүй байж таарна. Яаж юм гэхээр гараараа аваад идээд. Тэнгүүл хаан харж яснаа. Чамд хүүхдээ болохоо боллоо гэж хөөгөө явуулчих болов. Үгүй. Одоо яах ёстой вэ гэхээр энэ хүүхэд бичиг баримтны хувьд бол юу болцсон? Ханхүү мөн. Бичиг баримт хууль ёсны дагуу бол ханхүү мөн. Харин зан чанарын хувьд, зуршлын хувьд ямар вэ? Ханхүү шиг байна уу, ханхүү шиг биш байна уу? Биш байна. Тийм учраас одоо яах ёстой вэ гэхээр энэ хүүхэд ханхүү ямар байдаг вэ гэдгийг суралцж ээж л яах нь вэ? Дараа нь улсаа захирсан хаан болж чадна. Тэгвэл яг түүнтэй адилхан. Бурхан биднийг бичиг баримтын хувьд хууль ёсоор хэн болгосон бэ гэхээр Бурханы хүүхэд болгоцсон байна. Тэгвэл одоо бид нарт чинь Бурханы хүүхдийн зан чанар биднээс гарч байгаа юу? Бас учир дутагдaltaй шүү дээ, тийм үү? Одоо ч гэсэн нөгөө хийдэг гим нүгэл байна, худлаа ярих гэсэн хүсэл байна. Заримдаа уур өрөх юм бол уурлах гимт чанар байгаа юу байхгүй юу? Байгаа. Тэгэхдээ Бурхан тэрнээс болж тамар явуулна гэсэн билүү? Явуулахгүй. Яг түүнтэй адилхан энэ хүүхэд хичнээн гараараа хоол авч идлээ гэд хаан аав нь хөөж явуулахгүй. Тэгвэл одоо энэ хүүхэд ханхүү шиг ханхүү болохын тулд яах ёстой? Сурах хэрэгтэй. Аав нь угаасаа энэ хүүхдээс юу хүсэж байгаа бол? Аав нь энэ хүүхдээс юу хүсэж байгаа бол? Ханхүү шиг ханхүү болоод хаан болоод хаан ширийг өвлөөд цаашдаа мундаг хаан болоосоо л гэж хүсэж байгаа. Тэрнээс биш миний хүүхэд болоод болоо гэж бодож байгаа болов? Үгүй. Бурхан ч гэсэн ялгаагүй. Биднээс юу хүсэж байгаа вэ гэхээр чи аврагдаа диважунлуу явахаар л болчихвоо тэгвэл болоо. Бурхан энийг хүсээгүй. Хамтдаа 1-р Петр номноос нэг ишлэл харъя. За 1-р Петр. За бид дэлгэцэн дээр тавхан харуулъя. А 2-р Тимот ном sorry. 2-р Тимот 2-ын 10-р ишлэл. За энэ ишлэлийг хамтдаа уншийе. Иймээс Христ Есүс доторх авралыг мөнх алдрын хамт авах сонгогдсон хүмүүсийн төлөө. За энэ дээр аврагдсан хүмүүсийг ямар хүмүүс гэж хэлж байгаа вэ гэхээр Христ Есүс доторх авралыг юутай хамт гэж хэлсэн байна? Мөнх алдартай. Тийм учраас Бурхан биднийг зөвхөн аварж өгчөөл болоо гэж хэлж байгаа юм биш. Дараа нь бидэрт мөнх алдрыг хамт өгөхийг хүсэж байгаа. Тийм учраас Бурхан юу хүсэж байгаа вэ гэхээр биднийг суралцаасаа гэдгийг хүсэж байна. Энэ хүүхдийг одоо яах ёстой вэ гэхээр хаан нь сургах хэрэгтэй. Ёстой хаан шиг хаан болсны дараа л яах вэ? Энэ хүүхэд алдрыг хүртэн штэ. Түүнтэй адилхан биднийг ч гэсэн Бурхан мөнхийн улсад мөнхөд алдартай хүмүүс болоосоо гэсэндээ Бурханы хүүхдийн дайтай Бурханы хүүхэд болоосоо гэсэндээ заад сургахыг хүсэж байгаа. За энэ дээр нөгөө ханхууд чинь Бурхан сургахын тулд яасан гэхээр энэ дэлхийн хамгийн мундаг багшийг авчирсан. Хамгийн мундаг багшийг авчираад өглөө. Тэгчээд хамгийн сайн сурах бичгийг өгнө. Тэгээ бас байгаа хамгийн сайн яах вэ? Сургуулиудад сургаж таарна. Тийм үү? Тэгэх юм бол энэ хүүхэд сайн сурж болно. Яг түүнтэй адилхан Бурхан ч гэсэн биднийг сургахын тулд хамгийн сайн багшийг өгсөн. Хамгийн сайн багш нь хэн бэ? Юриесог пастор уу? Хамгийн сайн багш нь хэн бэ гэхээр ариун сүнс байна. За энэ талаараас бүгдээрээ суръя. Хамгийн сайн сурах бичгийг өгсөн. Тэр нь юу? Библи. Тэгээд хамгийн сайн сургуулийг өгсөн.
Тэр нь юу вэ гэхээр сүм чуулган байна. Энэ хүүхэд эднэрт сурж ээж л яах вэ? Ханхүүгийн дайтай ханхүү болох шиг бид нар ч гэсэн үнэхээр сайн суралцж ээж гим нүглээ хайж чадна, зөв амьдрэх хүн болж чадна, Бурхныг баярлуулж амьдрэх хүн болж чадна. Тэгээд Бурхны хүүхдийн дайтай Бурхны хүүхэд болж амьдрч чадна гэсэн. Та бүхэн нэгэн тал амьдрж байгаагийнх үнэхээр нэг зөв хүн болж амьдрахыг хүсэж байгаа үстэй. Дахиж гим нүгэл хийгээд ч юм уу эсвэл нэг Бурхныг гомдоож гониглуулж явдаг хүн биш. Харин ч Бурхныг баярлуулж, Бурхан тааламжтай амьдралаар амьдрахыг хүсэж байгаа үстэй. Нэг зөв хүн болж амьдрахыг хүсэж гинөө. Тэгэх юм бол зайлшгүй бид нар яах ёстой вэ гэхээр суралцах ёстой гэсэн үг. Тийм учраас Бурхан заавал суралцаасай гэдгийг хүсэж байгаа. За тэгтэл ерөөсөө сурахгүй гим нүгэл хийгээл яваад бай. Тэгвэл там руу явах уу? Там руу бол явахгүй. Тэгтээ юу байгаа вэ гэхээр Бурхны сахилгажуулалт байгаа гэсэн. За жишээ нь та бүхнээс үе. Хэрвээ танаа хүүхэд үүмүлээл буруу юм хийгээд байвал та яах вэ? Гэрээсээ хөөгөө явуулчих уу? Үгүй. Яах вэ? Эхлээд үгээрээ загнана. Загнаа болохгүй бол яах вэ? 5 салаа боо өгнө. Алганы амт үзүүлэн тий. Хэрвээ тэгээ болохгүй бол яах вэ? Сүүлдээ бүр суран тэлээ болдог ч юм уу. Шийтгэл нь улам л илүү томроо явах байх. Бурхан ч гэсэн ялгаагүй өөрийнхөө аврагдсан хүүхдийг там руу явуулахгүй ч гэсэн яадгүй гэхээр заавал сахилгажуулдаг. Яагаад сахилгажуулд юм бол? Яагаад тэгэхээр бидэрт хайртай учраас. Та бүхэн хүүхдээ зодж ийсэн үү? Хүмүүжүүлж зодж ийсэн үү? Яагаад вэ? Хайртай учраас. Тэр буруу алдаагаа давтаж яваад муу хүн битгий болчоосоо гэсэндээ яадгүй. Заавал сахилгажуулдаг. Түүнтэй адилхан Бурхан ч гэсэн заавал яадгүй гэхээр сахилгажуулдаг. Галаат 5 дугаар бүлэг дээр ингэж ирсэн. Хамтдаа уншийе. Үнэн дээр ах トゥ нараа та нар эрхчлөөд дуудагдсан юм аа. Гэхдээ та нар эрхчлөөгөө махбодын төлөөх таатай боломж олгож бүү ашигла. Харин бие биедээ хайраар үйлчил. Намайг бүгдийг нь уучлалцсан юм чинь гим нүглийг яваад иж болох уу? Болохгүй. Тэгэх юм бол Бурхан яах вэ гэхээр заавал сахилгажуулна гэсэн. Иврэ 12:6 хамтдаа уншийе. Учир нь хайрладаг хүнээ эзэн сахилгажуулдаг. Хүлээн авдаг хүү болгоноо тэр ташуурддаг гэсэн байдаг. Тийм учраас аврагдсны дараа хүн их өөр болчдөг. Яадгүй гэхээр гим нүгэл хийхийг хүссэн сэтгэл байхгүй болдог мөн. Тэгвэл алдаа гаргаад гим нүгэл хийх юм бол Бурхан яадгүй гэхээр заавал сахилгажуулдаг. Хэрвээ сахилгажуулалт ерөөсөө би гим нүгэл хийгээд байхад Бурхан намайг сахилгажуулахгүй бол аврагдаагүй байх магадлал хамгийн өндөр. Аврагдаагүй хүнийг бол Бурхан сахилгажуулахгүй шүү дээ. Айлын хүүхэд буруу юм хийгээ явж байхад та нэг очиод зодоод авахгүй зү. Тийм үстэй. Харин өөрийнх нь хүүхэд буруу юм хийж байвал яах вэ? Заавал шийтгэн. Тэрэн шиг Бурхан ч гэсэн өөрийнхөө хайрладаг хүнээ Бурхан заавал сахилгажуулдаг. За жишээ нь аврагдсан Христ итгэгч хүн гим нүгэл хийгээд арх угаал яваад бай. Тэгвэл Бурхан зүгээр хараа суугаад авах болов? Үгүй. Бурхан тэр үнийг заавал зөв амьдраасаа гэсэндээ эхэндээ яадгүй гэхээр үгээрээ зэмэлдэг. Сүмдэр ирээд сургаал сонсонгууд яг л пастор намайг мэдээл яриад байгаа юм шиг ингэж яриад байдаг. Зааж байгаа сургаал нь яг намайг мэдчээ заагаад байгаа юм шиг. Эсвэл манай эхнэр очиж ховлцсон юм болов? Манай хүүхдүүд очиж хилцсэн юм болов гэж бодогдохоор ингээл тийм сургаал яадаг. Энэ юу гэхээр Бурхан өөрөө мэдж байгаа учраас яадгүй үгээрээ өөрийг маань зэмэлж яадаг. Хэрвээ тэгээд тэр хүн гим нүглээ хаяхгүй ирэхгүй байх юм бол тэр гим сахилгын саваа нь яадгүй гэхээр жоохон томордог. Бурхан 1-р Самуэль ном дээр хүмүүсийн таягаар савааддаг гэж хэлсэн байна. Бусад хүмүүсээр өөрийг маань саваадахгүй. Заримдаа хин нэгийн ирэнгүүтээ надад хатуу үг хэлдэг ч юм уу. Эсвэл гівгэнд хүмүүстэй харилцаж байгаа харилцаа таагүй болдог ч юм уу. Ямар нэгэн байдлаар Бурхан намайг сахилгажуулж байдаг. Тэгээ болохгүй бол Бурхан бүр яадаг вэ гэхээр Амос номон дээр ингэж гарч байгаа. Бурхан яасан бэ гэхээр бүр төрөвчийг нь цоолно гэж гарч байгаа. Ажиллаад л хэдэг ерөөсөө мөнгө нь уурсч гараад идэг ч юм уу. Мөнгө алддаг ч юм уу, гівгэнт эсвэл өвчин тусдаг ч юм уу, ямар нэгэн байдлаар Бурхан сахилгажуулж яадаг. Бүр аимшигтай нь Библиэлд ийм тохиолдолж гарч байгаа. Коринт чуулганы бүр гим нүгэл хийгээд Бурханы нэрийг бүр доромжлуулад бүхий л хүмүүс бүр гим нүгэл хийгээд нийтээрээ баг Бурхан дургүй болох гэдэг учраас Бурхан яасан гэхээр махбодыг нь үхүүлээд диважуулаа авч явсан тохиолдол ч гэсэн шинэ гэрэн дээр гарч байгаа. Тийм учраас бид нэр гим нүглийг яах вэ? Хэрвээ үнэхээр би чи нэр Бурханы үнийг буруу зүйл хийж байгаа юм байна штэ гэх юм бол хаях гэж хичээх хэрэгтэй гэсэн үг. Тэрийг давтан хийх юм бол Бурхан яадгүй айжмаар биднийг сахилгажуулж яадаг. Эргээсэй гэсэндээ. Зөвхөн болоосоо гэсэндээ. Тийм учраас бидний Бурхан сахилгажуулдаг ч гэсэн тэр сахилгажуулалтанд юу гэсэн үг вэ? Хайр гэсэн үг. Бурхан хайрласандаа биднийг зэмэлдэг, ташуурддаг байна. Тийм учраас бид нар одоо Бурханы хүүхэд болсон гэдэг чинь маш их том чухал үйл явдал байна. За тэгвэл
аврагдсан хүнийг бурхан суралцаасаа гэж хүсэж байгаа гэсэндээ юуг бид нар тэгвэл сурд юм бол хамтдаа 2 дугаар Петр 3:18-ыг хамтдаа уншийе. 2 дугаар Петр 3:18 хамт уншийе. Харин бидний эзэн ба аврагч болох Есүс Христийн нэгүсэл болон мэдлэг дотор өсөх тун. Идүүгээ болон мөнхийн өдөр аль алинд нь түүнд алдар байх болтугай. Энэ дээр хэлсэн байна. Бид нар юун дотор өсөх ёстой вэ? 2 зүйлийг хэлсэн байна. Есүс Христийн нэгүсэл болон мэдлэг дотор өсөө гэсэн байна. Тийм үү? Есүс Христийн нэгүсэл гэдэг чинь юу хэлж байгаа вэ гэхээр бидрийг аварсан энэ авралыг хэлж байгаа. Би ч авралыг мэдээд ойлгоод авсан шүү дээ. Тэгвэл энэ дотор өснө гэдэг чинь юу хэлж байгаа юм бэ? Яг үндэ бид нар өчигдөр хоёр авралын өстой нэг жоохон хэсгийг нь л хамтдаа сурж байгаа. Энэ аврал гэдэг зүйл ямар том бэ гэхээр бүр үнэхээр гайхалтай. Хүн амьдрах тусам яадаг вэ гэхээр энэ аврал гэдэг зүйл ямар агуу юм бэ гэдгийг мэдэж авдаг. Нэг алдартай нэг Христэд итгэгчний бичсэн үг байсан. Нэр нь яг орж ирдэг. Тэр хүн юу гэж хэлсэн гэхээр ингэж хэлсэн байсан. Тэр хүн залуудаа аврагдсан хүн 20 наснд бол надад яг хуу сайн мэдээ чухал ч гэсэн энэ ертөнцийн мэдлэг, боловсрол, энэ ертөнцийн зүйлс надад үнэхээр их чухал байсан. 30 нас хүрээд ирсэн чинь надад яг хуу сайн мэдээ чухал ч гэсэн надад энэ дэлхийн амжилт, хөрөнгө, эд мөнгө, найз нөхөд үнэхээр чухал байсан. Би 40 нас хүрээд ирсэн чинь яг хуу надад өөрийн маань үеийн хүмүүс надаас холдож эхлээд, үр хүүхдүүд маань том болж намайг орхиж эхлээд сайн мэдээ үнэхээр их чухал зүйл болж хувирсан гэл. 50 настай болсон чи яг хуу өөрийнх нь эрүүл мэндч муудаал бүх зүйл муудсан чинь энэ сайн мэдээ надад үнэхээр их үнэтэй зүйл болсон. 60 нас хүрээд өөрийн маань үе тэнгийн хүмүүс энэ хорвоогоос орхиод, энэ хорвоогоос яваад өөрийг маань гонцоолгосон, өөрийг маань тоохгүй зөндөө олон зүйл гарч ирж байгаа. Тэгсэн чинь энэ сайн мэдээ л миний бүх зүйл болж хувирсан гэж хэлсэн байгаа. Та хүн бодоод үзтээ. Энэ би чинь Деважунлын явахаар болчлоо гэдэг энэ үнэн. Одоохондоо тийм их том зүйл би шимшиг санагдчих магадгүй. Анх би 17 настай байх үедээ аврагдах үед бол ямар сайхан юм бэ? Би Деважунлын явахаар болчлоо. За одоо хичээлээ сайн хийгээл ингээд болцсон. Энэ сайн мэдээ бол ийм л зүйл гэж бодсон. Тэгтэл жоохон яваад ирсэн чинь сайн мэдээ чи ийм том зүйл байсан юм байна штэ гэдгийг мэдэж авсан. Дахиад хэрвээ 40 гараад 60 гараад ирэх юм бол яг уу энэ сайн мэдээл жинхнээсээ миний найдвар юм байна гэдгийг мэдэж ав. Заримдаа харах юм бол чуулган дотор үнэхээр өндөр настай хүмүүс сайн мэдээ хамаагүй илүү идэвхтэй ингээд тараадаг тохиолдол байдаг. Яагаад вэ? Энэ сайн мэдээ ямар их чухал вэ гэдгийг мэдэж байгаа учраас. Тийм учраас бидрийг юу гэж байгаа вэ гэхээр энэ сайн мэдээн дотор өсөх тун энэ аврал гэдэг зүйлийг ямар их том зүйл вэ гэдгийг мэдэж аваарай гэж хэлсэн байгаа. За нэг жишээ авъя. Инглээ. Би нэг гудамжаар ингээ явж байсан чинь газар гівг нэг цаг хөвтөж чинь. Оо ямар гоё юм бэ? Цагтаа болчлоо гэж цагаа зүгээ явж ил. Их гоё тийм шар өнгөтэй цаг байна. Тэгэл нэг хитэн сар нөгөө цагаа зүүлээ. Тэгтэл нөгөө шар өнгийн юм чинь ингээ нэг хулих юм чинь байж байгаа өнгө нь хувираа алга болчихдээ шүү дээ, тий. Тэгсэн чинь ерөөсөө нөгөө миний цагийг илэгдэж өгдөггүй. Тэгээ бүр гайхаад асуугаад очиж цагчин дээр асуусан байна. За миний цагийг нэг та нэг санджоод өгөөч гэж хэллээ. Тэгсэн чинь нөгөө хүн чинь хүүг та чи ямар гоё үнэтэй цагтай юм бэ? Таны наад цаг чинь цэвэр алтан цаг штэ. Цаг вэ штэ гэвэл яах вэ? Тэгвэл яах вэ? Бүр баярлалаа штэ тийм штэ. Оо би чи алтан цагтай байсан юм бэ штэ гэл. Тэгээ нөгөө дүүгээл нэг хэсэг явж байгаа ингээл нэг наранд харсан чинь зүгээр тоонууд нь л гялалцаад байна бүр ирсэн. Тэнгүүд дахиад алт мөгний дархан дээр явж үзүүлсэн чинь хүүе таны наад цаг чинь алмазын шигтгээтэй алтан цаг вэ штэ гэвэл яах вэ? Бүр илүү баярлалаа штэ тийм штэ. Яг тэр шиг энэ аврал сайн мэдээ гэдэг зүйлийн үн цэнийг бид нар бүрэн мэдэж амжихгүй байх энэ дэлхий дээр амьдрах хугацаанд. Тийм үү? Бид нар итгэлийн амьдралаар амьдрах тусам, цаг хугацаа өнгөрөх тусам, Библийг сурах тусам энэ аврал гэдэг зүйл чи ийм агуу том зүйл байсан юм байна шүү дээ гэдгийг бид нар мэдэж авна. Библиэлд бүр ингэж хэлсэн байгаа. Хамтдаа 1-р Иохан 3-ын 1-р ишлэл. За хамтдаа уншийе. Биднийг Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар ямар их хайрыг эцэг бидэнд сойрхсныг хараач. Энэ дээр бүр хэлж байна. Бидний Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар ямар их хайрыг эцэг бидэнд сойрхсныг хараач. Бурхны энэ аврал гэдэг зүйлтэй бидэртэй хамтдаа өгсөн нэгүсэл зөндөө олон байгаа. Тэрийг бид нар Библийг сурах явцдаа, итгэлийн амьдралаар амьдрах явцдаа нэг нэгээр мэдэж явж болно. Та хүн боддоо энэ ханхүү болсон гэдэг үгэн дотор ямар их олон зүйл багтаж байгаа вэ те? Энэ хүүхэд одоо мөнгөд санаа зовх хэрэг байгаа юу? Би сургуульд яаж орно гэж санаа зовх хэрэг байгаа юу? Байхгүй.
Энэ хүүхдийн хийж болох зүйл зөндөө олон байгаа. Хийж бүтээж болох зүйл, өөрийн хүссэн болгоно хийгээд хүссэн зүйл, сайн зүйлийнхээ төлөө зүтгэж болох бүхий л боломж нээлттэй байна. Тэр шиг Бурхны хүүхэд болсон хүнд ч гэсэн юу байдг вэ гэхээр Бурхан энэ аврал гэдэг зүйлтэй зөндөө олон нэгүслийг хамтд нь өгсөн байдаг. Жишээ нь бодоод үзтээ. Бид нар Бурхны хүүхэд болсон гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр одоо жишээ нь та бүхэн аав ээжээс юм говьвол аав ээж нь биелүүлж өгөх үү? Энд байгаа аав ээжүүд хүүхдэн танаас юм говьвол та тусалж тэрийг өөхийг хүсэх үү? Хүсэж штэ. Бид нар чи чадлалаа байвал зүгээр бүх зүйлээ хийж өгөхийг хүсдэг штэ. Тэгтэл ямар ч чадлын хязгаар байхгүй Бурхан намайг өөрийнхөө хүүхэд болгоод авчлаа штэ. Тэгвэл энд чи юу? Биднэрт Христэд итгэгчүнд Бурханы өгсөн маш их онцгой ирэх байгаа. Тэр үг гэхээр залбирал гэдэг ирэх байна. Аврагч үнд өгсөн ирэх байна. Бурхан бидэртэй үргэлж хамт байж биднийг сонсч өгөөд өөрийн ман сэтгэлийг хамгийн сайн мэддэг нэг нь. Одоо манай энд сууж байгаа сурагч нар энэ сэтгэлийг аауд ээжүүд нь ойлгож ийн нэрнэ. Ойлгодгүй шүү дээ, тий? Гэхдээ нэг үг бол хэлэлтэй. Өсвөр насны хүүхдүүдийн сэтгэлийг аав ээж нь ойлгож өгдөг лөө? Өгдөггүй шүү дээ. Гэхдээ жинхнээсээ ойлгож өгдөг нэг чинь хин юм? Бурхан. Тэгвэл тэр Бурхан өөртөө маань залбирлаар нөхөрлөх хүсэлтэй байдаг. Өөрийн маань сэтгэлийг ойлгож өгөөд өөрт маань тусалж өгөх хүсэлтэй нэг юм байна. Тийм учраас энэ аврал гэдэг зүйлтэй Бурханы бидэнд өгсөн нэгүсэл, нэмж өгсөн нэгүсэл зөндөө олон байна. Тийм учраас 1-р Петр номыг та бүхэн дараа нь уншаад үзээрэй. Бидний аврагдахын өмнө ч Бурхан биднэрт нэгүсэл өгж ирсэн байна. Аврагдаасаа гэсэндээ. Аврагдах үед маань ч гэсэн маш том нэгүслийг өгсөн. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хугацаанд ч гэсэн Бурхан үргэлж нэгүслээ өгнө. Бүр хожим нь мөнхийн уст очисон хойно ч гэсэн нэмэлтээр яг мөнхийн алдар нэгүслийг өгнө гэж хэлсэн байна. Тийм учраас бид нар юуг сурах хэрэгтэй вэ гэхээр Есүс Христийн нэгүсэл гэдэг чинь ямар их том зүйл юм бэ гэдгийг мэдэж авах хэрэгтэй. Тэгээд хоёрдугаарт нь юу гэж хэлсэн? Саяны ишлээ харуул. Аврагч болох Есүс Христийн нэгүсэл болон мэдлэг дотор өсөх тун гэсэн байгаа. Тэгвэл Есүс Христийг мэддэх мэдлэгээрээ ч гэсэн өсөх хэрэгтэй гэж хэлсэн байна. Тэгвэл яагаад бид нар суралцдаг вэ? Яагаад тэгэхээр бид нар одоо Бурхан ямар чадaltaй нэгэн бэ? Ямар Бурхан бэ гэдгийг бүрэн мэдээгүй байна. Тийм үү? Та бүхэн Бурханыг ер нь хэр их мэдэх үү? Бурхан юунд дуртай бол? Бурхан юунд дургүй бол? Бурхан яг хизээ намайг хардаг нэгэн бол? Бурхан яг яаж тусалд юм бол? Бурхан ер нь хэр их хүч чадалтай бол? Та бүхэн мэдэх үү? Тийм учраас Бурхан юу гэж байгаа вэ гэхээр энийг улам илүү Бурханыг таньж мэдэж аваарай гэсэн. Яагаад гэхээр Христэд итгэгч хүний хувьд Бурханыг таньж мэддэг байна. Библиэл дээрээс Бурханыг гүнзгий мэднэ гэдэг бол тэр хүний хамгийн том өв баялаг гэж хэлж болно. Хүн насан туршдаа хураагаад хоримтлуулж бодох эд хөрөнгөө шүү дээ. Тэрнээс ч илүү үнэтэй зүйл бол би Бурхан ямар Бурхан бэ гэдгийг Бурханыг арай илүү гүнзгий таньж мэднэ гэдэг чинь асар том баялаг гэж хэлж байна. За жишээ нь ингэж бодъё. За одоо жишээ нь инглээ. Нэг хүн за би одоо маш бүрэн бүтэн өнчнийг хүүхэд байлаа гэж бодъё энэ хүүхдийн оронд. Тэгтэл нэг хүн ирснээр за би чамайг өөрийнхөө хүүхэд болгоё гэж үрчлээд авлаа. Тэгвэл ямар ч байсан би нэг аавтаа болчлоо. Тэр аав маань ямар ч их сайхан хүн байна, намайг хайрлалт юм байна. Ямар ч тэрийг мэдээд авчлаа. Тэгээ намайг гэрлүүгээ дагуулаад ирсэн чинь ямар ч байсан боломжийн сайхан амьдарч байна. Тэгснээ аав нь инглээ. За одоо одоо чи миний хүүхэд болцсон. Одоо би чамд аав нь одоо ажилдаа явлаа. Тийм учраас чи одоо ганцаараа гэртээ байна. Тийм учраас би чамд нэг карт өгье. Энэ картаар чи юу хэрэгтэй бүх юм аваарай гэж өглөө. Ингээд өглөө. Тэгэл нөгөө картаа авчаал байж яасан чинь гівгэнд ингээд цонхоор KFC харагдаад байна. Очоод шарсан дахиа идмээр санагдаад байна. Тэнгүүтээ хамгийн үнэтэй багцыг нь авлаа. Тэгснэ дотроо бодлоо. Яана хөрхи аав маань картанд одоо хитэн төгрөг байд юм бол доо гэж бодно шүү дээ. Тэгээ за яа тий уншуулаад үзье гэж. Уншуулсан чинь тооцоо нь хийгдчихлээ. Тэгээ сайхан хоол идэ явж исэн чинь гар утасны дэлгүүр тааралдаал гар утас авмаар санагдаад байлаа. Тэгсэн чинь ингээл бүр 6 сая үнэтэйгээс ахуулаад 60,000 төгрөгийн хүртэл ингээл утаснууд байж байна. Алийг нь авч хүрэх бол гээл. Эргэлзэж байгаа зүгээр гэртээ очиод дараа нь орой ааваас асуулаа. Аа би нэг утастай болмоор байна гээл тэгсэн чинь. Өө тэгэлгүй яах вэ тэгэлгүй. Очиод хамгийн таалагдсан утсаа хэдэн төгрөгч бай хамаагүй санаа зовлого аваарай гээл тэглээ. Тэгсэн чинь бүр 6 сая утас авмаар санагдаад уншуулсан чинь уншчихлаа. Аав чинь бүр ийм хөнгөтэй хүн юм бэ штэ гэж бодлоо. Тэгээ байжсэн чинь хэд өдрийн дараа компьютер авмаар санагдлаа. Бүр 10 хэдэн саяын компьютер авмаар санагдаад. Яана энэгээр уншуулж хүрх юм болов үгүй болов гээл тэгээ байжлаа. Тэгсэн чинь аав нь за миний хүү чи өнөөдөр аавынхаа ажил дээр очиж үзэх үү гээл тэглээ. Өө тгий гээл явсан чинь
Монголын хамгийн том компани руу аав нь орж ийнө. Тэнгүүт л яг манай авч их мундаг ажил хийдэг юм шиг байна гэл. Тэгсэн чи орсон чи хүн болгон л сайн байна уу захирлаа гэж мэдлээд. Тэнгүүт яг манай авч бүр энэ компани захирал юм байна шүү дээ. Тэгвэл компьютер авахаас санаас авах хэрэг байгаа юу? Байхгүй. Ав гэсэн юм чин очиод авлаа. Тэгээ байжсэн чин бүр одоо юу гэдэг. Бүр дэлхийн хамгийн үнэтэй машиныг авч умаар санагдаад байлаа. Тэгээд нөгөө авсан компьютераараа интернет рүү ороо байжсэн чи дэлхийн хамгийн баян хүн гарч чи манай аавын зураг гарч ийна. Тэгвэл одоо санаас авах хэрэг байна уу? Байхгүй. Хэрвээ тэр хүүхэд аавыгаа ямар ажил хийдэг, ямар хүн гэдгийг мэдэхгүй явж явах юм бол яах вэ? Би одоо дахиад авч ирж чадах болов үгүй болов 60,000 төгрөний л утас авдсан билүү гэж ингэ шаналаа явна шүү дээ. Яг тэрэн шиг Бурхныг сайн мэддэггүй Христэд итгэгч хүн яг ингэж амьдэрдэг. Баян санаа зовоол, баян гутраал, баян гуниглал амьдэрдэг. Тэгвэл Бурхан ямар нэг юм бэ? Намайг хэрэг хайрладаг Бурхан бэ гэдгийг мэдсэн хүн яадаг вэ гэхээр үнэхээр Бурханы хүүхчиг зоригтой бас тэр нь яадаг вэ? Үнэхээр сайн амьдэрдэг. Тийм учраас бид нар Бурхан маань ямар Бурхан бэ гэдгийг таньж мэдэх бидний хувьд үнэхээр их чухал байна. Та бүхэн чинь одоо энэ удаа аврагдсан хүмүүс Бурхан юуны төлөө залбируул Бурхан биелүүлж өгөх бол гэж бодож байна уу? Бурхан бүр гайхалтайгаар залбирлыг биелүүлж өгдөг. Бүр нэг удаа юм байна. Ингэж залбирсан хүртэл байна. Юу гэхээр Бурхан аврагдаагүй байгаа хүмүүсийн аврагдах юмсан гэж байгаа залбирлыг хүртэл Бурхан гайхалтайгаар биелүүлж өгдөг. Нэг хүн гудамжаар явж байгаад гэсэн яг одоо нэгдүгээр оролт Москва оролт манай хар өрн сүм байгаа. Тэр хамгийн анх Улаанбаатарт тэр сүм л байж байсан. Тэгтэл нэг хүн яасан гэхээр яа Бурхан байдаг бол би нэг тэр Бурханыг нэг таньж мэдчих юмсан. Бурхан байдаг бол та нэг өөрийгөө надад мэдүүлээч гээл ингээ харсан чинь манай сүмийн байр харагдсан байгаа. За яа тий ороод үзье гэсэн чинь яг Библийн семинарын эхний өдөр байсан. Бурхан залбирлыг сонсч өгсөн байна уу? Сонсч өгсөн. Тэр шиг зөндөө олон Бурхан Христэд итгэгчүүний залбирлыг сонсдог. Нэг удаа дүнгиж намайг аврагдсан байх үед нэг бас дүнгиж аврагдаад удаагүй нэг оюутан ихч байсан. Тэр ихч одоо ч гэсэн итгэлийн амьдралаар ингээ сайн амьдарч байгаа. Тэр их надад юу гэж хэлсэн гэхээр нэг өдөр ишнэ хүү бэлгүүндээ Бурхан ёстой үнэхээр залбирлыг сонсч өгд юм байна гэж тэгсэн. Яасан гэсэн чинь яг оюутны байранд амьдардаг гэрийнхэн нөгөө гэрээс нэрсэн хүнсэн дуусаад автобусны мөнгөгүй болоод тэгэл заа ер сүмрүүгээ алхаад явъя та одоо гэл оюутан чинь бас хэцүү шүү дээ мөнгө төгрөг байхгүй. Бурхан би яг энэ одоо семинар эхэлж байгаа энэ семинаруудад л ингээл нэг автобусаар яваад орой автобусаар ирэх нэг мөнгөтэй болчмаар байна гэж залбираад тэгээ гарсан гинэ. Тэгж гарч явж байгаад хогийн савны хажуусаа 10,000 төгрөг олсон юм. Тэр үе 10,000 гэдэг чинь бүр их мөнгө шүү дээ. Тэр чинь автобус 200 төгрөг байлуу та үнэ. Тэгээ гарчаад нөгөө их чинь Бурхан нэрээ сонсд юм байна гэж тэгсэн. Тэр үедээ бол би тий наа чи тэгтээ барыг зүгээр Аз юм биш үү гэж тэгж бодож байсан. Би өөрөө нэг сая итгэлгүй байсан учраас тэгсэн чинь тэр их тэгсэн. Тийм Аз ч ихсэн залбирсан болохоор л Азтай байсан байхгүй юу гэж тэгсэн чинь үнэхээр тийм байсан. Дараа нь Бурханы мэдээд автал Бурхан ямар нэг юм бэ гэхээр бидэрт хэрэгтэй байгаа бүхий л зүйл итгэлийн амьдрал явахд хэрэгтэй байгаа зүйл хин нэгэн аврагдаасаа гэж байгаа зүйл өөрийнхөө эрүүл мэндийн төлөө өөрийнхөө хийж байгаа ажлын төлөө залбирахад Бурхан заавал сонсч өгдөг. Тэгвэл ямар хүн залбирдаг вэ гэхээр Бурхан тэгэх чадaltaй нэгэн гэдгийг мэдж байгаа хүн яадаг вэ? Бурханд залбирдаг. Тийм учраас Бурхан юу гэж байгаа гэхээр миний чамд өгж байгаа нэгүсэл ямар их вэ гэдгийг чи мэдээ. Дээрээс нь би ямар хүч чадaltaй нэгэн бэ гэдгийг чи мэдэж аваа. Тийм учраас бид нар яадаг вэ гэхээр 7 хоног болгон ирээд сүмдээ ирээд Библийг сураад Библиэс ариун сүнсний бидэнд ухааруулж өгж байгаа үгийг пастрын амаар дамжуулаад зааж өгж байгаа үгийг сонсоод Бурханы талаар улам илүү гүнзгий мэдэж авдаг. Гэртээ Библийг уншиж тунгаан бодоод чуулган дээр ирээд ахын дүүстэйгээ нөхөрлөнгөө Бурханы талаар улам илүү их мэдэж авдаг. Тийм учраас бидний сүмд явж байгаа хамгийн ихний шалтгаан юу вэ гэхээр намайг аварж өгсөн, дээрээс нь намайг хайрлаж байгаа энэ Бурхан эцэг маань ямар Бурхан бэ гэдгийг мэдэж авах нь үнэхээр их чухал. Тийм учраас бид нар яадаг вэ гэхээр сүмд явдаг. Библиэлд ингэж хэлсэн байгаа. Христэд итгэгч хүний хувьд бол сүм гэдэг газар бол бүр үнэхээр чухал ам амьсгал шиг газар гэж хэлж болно. За бүгдээрээ энийг харъя. Иохан 15-ийн 1-р ишлэл. За энэ ишлэлийг хамтдаа уншицгаая. Би бол усан үзмийн жинхэнэ мод, эцэг минь усан үзм тариалагч билээ. За Иохан 15 дугаар бүлгийг бид нар бүхэлд нь уншаад үзэх юм бол энэ сургаалт зүйлийг Есүс хэлсэн байгаа. Есүс өөрийгөө жинхэнэ усан үзмний мод, харин Бурхан бол юу вэ гэхээр усан үзм тариалагч гэж хэлсэн. Дээрээс нь бидрийг юу гэж хэлсэн бэ гэхээр аврагдсан хүмүүс бол тэр модон залгаатай байгаа мөчрнө гэж хэлсэн. Тэгчээд Есүс юу гэж хэлсэн гэхээр
миний дотор орших тун би ч та нарын дотор оршноо. Нэг гэсэндөө чи энэ мөчр учраас надад залгаатай байгаарай гэж хэлсэн. За энэ сургаалт зөвлөл маш их чухал зөвлөл байна. За Есүс өөрийгөө усан үзмний мод, харин Бурхан болохоор усан үзм тариалж байгаа тариачин гэж хэлсэн. Тэгвэл усан үзм тариалж байгаа тариачин юуны төлөө усан үзм тариалж байгаа вэ? Жимс авахын төлөө, тийм биз дээ. Тэгээд энэ усан үзмний модны мөчр нь бий гэж байна. Тэгвэл хаанаас үр жимс ургах вэ? Мөчрнөөс ургана. Тэгэх юм бол энэ мөчрнөөс ургасан үр жимс ургацыг энэ эзэн нь яг үнэхээр баяр хөөртэйгээр аваад модоо улам илүү сайн арчлаад бордон шүү дээ, тийм үү? Тийм учраас бид нар юу вэ гэхээр мөчр. Харин энэ үр жимс энэ усан үзм нь юуг зөвлөж байгаа вэ гэхээр аврагдсан хүний гаргадаг хоёр янзын үр жимс байгаа. Тэрийг бас бүгдээрээ товчхон зураад дараа нь та бүхэн үргэлжлүүлээ сураарай. Ариун сүнсний 9 үр жимс гэж байгаа. Хүн хүний сэтгэл дотор гардаг үр жимс байна. За Галаат 5 дугаар бүлгээс харъя. Галаат 5-ын 22, 23. За Галаат Библиэд хүмүүс нь Библиэс харж байгаарай. Би дэлгэцэн дээр харуулъя. Галаат 5-ын 22. 22-оос 23 хүртэл. За та бүхэн харагч байна уу? За хамтаа уншицгаая. Харин сүнсний үр жимс бол хайр, баяр баясгалан, амар тайван, твчээр, инрэл, сайхан сэтгэл, итгэмжит чанар, дүлгөөн зан, өөрийгөө захирах зэрэг нь юм. Эдгээрийн эсрэг хууль гэж байдаггүй. Аврагдсан хүний дотор аврагдаад итгэлийн амьдралаар явж байгаа хэвчээд гардаг өөрчлөлтүүд байна. Тийм үү? Хайр, баяр баясгалан, амар тайван, твчээр, инрэл, сайхан сэтгэл, итгэмжит чанар, дүлгөөн зан, өөрийгөө захирах. Эдгээр бүгдээрээ юу вэ гэхээр аврагдсан хүнд гардаг өөрчлөлт байна. Эхний 3 үр жимс нь бол бурханд хандаж гардаг үр жимс. Дараагийн 3 нь болохоор хүн эргэн тойрны хүмүүстэй гаргадаг үр жимс. Харин сүүлийн 3 нь хүн өөртөө гаргадаг үр жимс байна. Тэгэхээр учраас энэ 9 үр жимсийг бурхан байнга бидрийг ургуулж амьдраасай гэж хүсэж байгаа. За тэгвэл энийг ургуулж амьдрахын тулд зайлшгүй яах ёстой вэ гэхээр усан үзмний модондоо залгаатай байх хэрэгтэй гэсэн. За энэ мөчр өөрөөсөө жимс ургуулахын тулд яах ёстой вэ? Хичээх шаардлага байгаа юу? Байхгүй. Модондоо залгаатай байж ах юм бол энэ мод аяндаа үндэснээс ирж байгаа шимт хижээлээ яг уу энэ мөчрлөө явуулаад жимс өөрөөсөө энэ мөчр өөрөөсөө үр жимсийг ургуул. Яг түн шиг аврагдсан Христэд итгэгчүн Есүс Христийн бие болох Есүс тэргүүн нь болоод байж байгаа энэ чуулганд залгаатай байх үед. Чуулган залгаатай байна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр бүтээсээ өдөр 3 дахь өдөр үгээ сонсоод нөхөрлийн цагуудаа оролцоо явж байхад аяндаа бурхан яадгүй гэхээр энэ үр жимсийг ургуулах боломжийг олгож өгдөг. Тийм учраас бурхан юу гэж байгаа гэхээр энэ модондоо л залгаатай бай. Миний дотор л байгаарай. Чи ямар ч л байсан сүмдээ ирээд үгийг сураад, Библийг сураад, нөхөрлөлдөө оролцоод үзээ. Тэгэх юм бол аяндаа чи өөрчлөгдөнө гэж хэлсэн байгаа. Та хүн сүмдээр анх ирж үзэхэд ямар санагддгүү? Ямар санагдсан бэ танд? Надад ч гэсэн үнэхээр сайхан санагдсан. Монголд бас ийм хүмүүс байд юм бах та. Ийм найрсаг, ийм угтаж авдаг сайхан тий. Одоо чинь манай магтанд дуулж байгаа ахын дүүсийг харахад л царай нь хамаагүй гэрэлтэж байгаа шүү дээ тий. Энд байгаа залуучуудыг харсан ч тэр тийм нэг удаа манай сүмийн өвөө ингэж хэлж байсан. Та бодоод үзээ. Би одоо Монголын хаана очиод залуу хүмүүс намайг ийм сайхан хүндлээд, угтаж аваад, надтай мэдлээд, надтай ярьж нөхөрлөх юм бэ. Би чинь годомжинд бол зүгээр л нэг хөгшөө өвгөн шүү дээ. Хинч намайг тоодгүй. Гэрийнх нь үр хүүхдүүд нь хүртэл надтай, үр хүүхдүүд маань хүртэл надтай ярилцаж, миний яриаг сонсдгүй. Тэгэл сүмдэр ирэхэд сүмийн залуучууд, аауд ээжүүд яг өөрийг нь хүндлээд, өөртөө нөхөрлж өгөөд, ярилцаад энэ ертөнцийн өөр хаана ийм газар байх юм бэ гэлдэг гэсэн. Одоо бид нар ч гэсэн тийм шүү дээ. Сүмдэр орж ирэнгүүт яадаг вэ? Бид нар чи жинхэнэ хайрын дотор умбадаг шүү дээ, тий? Ахан дүүс маань мэдлээд, надтай ярилцаад, миний сэтгэлийг ойлгодог. Ийм тэгвэл тэгж ойлгож хайрлаж байгаа ахан дүүс анханасаа ийм байсан болов уу? Одоо манай магтнууд үйлчилж байгаа ахан дүүс анханасаа инээмсэглээд аз жаргалтай баяр хөөртэй байсан болов уу? Үгүй. Итгэлийн амьдралаар амьдрах явцад бурхан яадаг вэ гэхээр ийм үр жимсүүдийг бидрээс ургуулж өгдөг. Тийм учраас бурхан юу гэж байгаа вэ гэхээр модондоо залгаатай байгаарай гэдгийг л байн хэлж байгаа. Яагаад вэ?
залгаатай байх гэж хичээхгүй л бол биднийг залгаатай байлгахгүй гэж хичээдэг юу байгаа вэ гэхээр бузар сүнс байна. Сатаны гол хүсэл нь юу вэ гэхээр хүмүүсийг деважн руу явуулахгүй байх зорилготой. Тэгвэл аврагдсан хүний авралыг сатан булааж чадахгүй болов чадахгүй болов? Чадахгүй. За чинь ингэж бодъё. Бүгдээрээ нөгөө үлгэрээ нэг үргэлжлүүлээ ярив. Энэ нөгөө ханхүү байгаа шүү дээ. Тэгвэл бүхий юм ханхүүтэй үлгэр дээр юу байдг вэ? Хорон санаатай түшмэл байдаг шүү дээ. Тэгэхээр хорон санаатай түшмэл юу гэж бодож ирсэн гэхээр хаан маань одоо хүүхэдгүй юм чин яг надад хаан ширээгээ өвлүүлж өгөх бах та гэл хаан ширээнд нь шуналтай байж байсан. Тэгсэн чинь хаан энэ миний хүүхэд ч үгүй нэг хүүхэд агуулад ороод ирлээ. Тэнгүүд яг уу энэ маш их уурлаа шүү дээ. Тэгвэл одоо яавал энэ хүүхдийг хаан ширээнд суулгахгүй байж болох вэ? Хааны хүүхэд биш болгох боломж байхгүй шүү дээ одоо. Тэгвэл одоо яах ёстой вэ гэхээр энэ хүүхэд хичээлээ хийх гээл тэнгүүтэл яах нь хүй наашир хоёлоо гоё тоглоё гэл нөгөө хүүхдээ чинь хичээлийн давтуулахгүй. Сургуульд явах гал тэнгүүтэл чи сургуульд явж яах юм бэ? Чи ханхүү юм чин сургууль сурснаа хэрэггүй шүү дээ гэл яах вэ? Ямар ч чадваргүй ханхүү шиг биш хүн болгочих юм бол яах вэ? Дараа нь энэ хүн хаан ширээнд суух боломжгүй. Яг л түүнтэй адилхан. Сатан бузар сүнс ямар зоригтой вэ гэхээр биднийг одоо бурхны хүүхэд биш болгож чадахгүй. Биднийг там руу авч явж чадахгүй. Юу вэ гэхээр биднийг энэ үр жимс ургуулж чадхааргүй хүмүүс болгож чадна. Тэхийн тулд яадаг вэ гэхээр яаж хийж байгаа л биднийг сүм чуулганаас, ахан дүүсээс, Библийн номноос, бурхны сургаалаас хол байлгах гэж хичээдэг. Янз бүрийн зүйл санаа зовуулаад, эсвэл янз бүрийн жижиг сажиг юмар бид нар зөндөө их уруу татна. Тийм болохоор бурхан юу гэсэн бэ гэхээр энэ диавол бузар сүнс байгаа учраас үнэхээр болгоомжтой улмал илүү үгийг сурах гэж хичээгээрэй гэдгийг Библиэлд тодорхой хэлсэн байна. Хамтдаа 1-р Петр 5:8 энэ ишлэгийг хамтдаа уншийе. Сарвал ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болох диавол нь хин нэгнийг залхихаар хайж буй архираарслан мэт энэ тэндгүй явдаг. Энэ бузар сүнс диавол сатаныг хэлж байгаа. Энэ сатан ямар зорилготой вэ гэхээр хин нэгнийг залхихаар хайж байгаа арслан мэт гитэн явдаг гэж хэлсэн байгаа. Арслан ч маш догшин амьтан шүү дээ. Тэгсэн мөртлөө яаж явдаг гэсэн маань гитэж явдаг гэсэн. Бузар сүнс тэгсэн ямар зорилготой вэ гэхээр яаж хийж байгаа л биднийг энэ чуулганаас, энэ үгнээс, нөхөрлөөс хол байлгах гэж хичээдэг. Тэгвэл ямар үед бид нар энэ бузар сүнсний уруу татлаханд орохгүй амьдарч болох вэ гэхээр бид нар чуулган дотор байх үед л тэнд орохгүй байх боломжтой. Аврагцсан ахан дүүстэй хамтдаа нөхөрлөл дотор байх үед бузар сүнс биднийг юунд ч уруу татаж чадахгүй. Харин ч би яг уу итгэлээрээ өсөөд улам илүү мэдэж авдаг. Тийм учраас бид нар чуулгандаа явснаар ямар давуу тал байгаа вэ гэхээр бид нар бузар сүнсний уруу татлахын сорилтонд орохгүйгээр итгэлийн амьдралаар амьдрах боломжтой. За тэгвэл бас чуулганд ирснээрээ хамгийн чухал зүйл юу юм? Библиэлд бурхан энийг маш тодорхой хэлсэн байгаа. 1-р Иохан номноос харъя. 1-р Иохан 2:7. 2:27, 28-ыг хамтд нь уншийе. За 1-р Иохан 2:27, 28. За хамт уншийе. Та нарын түүнээс авсан тосолгоо нь та нарын дотор байдаг бөгөөд өөрсдөө чинь заах хэн нэгэн та нарт хэрэггүй. Харин түүний тосолгоо нь та нарт бүхнийг заадаг бөгөөд тэрхүү тосолгоо нь худал биш үнэн юм. Тиймээс та нар заасан ёсоор та нар түүний дотор байх тун. 28 нь бяцхан хүүхдүүдээ та нар түүний дотор бай. Тэгвэл түүнийг илчлэгдэхэд бид түүний өмнө зоригтой байж түүнийг ирэхэд өмнө нь ичих юмгүй байх болно. За энэ дээр их чухал үгийг хэлсэн байгаа. Та нарын түүнээс авсан тосолгоо нь гэж юу хэлж байгаа вэ гэхээр ариун сүнсийг хэлж байгаа. Бидний дотор ариун сүнс байгаа шүү дээ. Энэ дээр та нар гэж олон дондор гараад байгааз аврагдсан Христэд итгэгч хүмүүс бөөнөрөө байгаа газрыг юу гэдэг вэ гэхээр чуулган сүм гэж хэлдэг. Тийм учраас энэ барилгыг сүм гэж хэлдэг биш. Аврагдсан хүмүүс Есүсийн нэрээр хаан цуглана, тэнд эзэн хамтдаа байдгаа гэж хэлсэн. За хамтдаа Матай номноос харъя. Матай 18-ын 20 дугаар ишлэл хамт уншийе. Учир нь хоёр буюу гуруула миний нэрээр хаан цуглана, тэнд би тэдний дунд байна гэж айлдав. Тийм учраас энэ сүм чуулган дотор хэн хамтдаа байдаг вэ гэхээр бурхан өөрөө хамт байдаг. Ариун сүнсээр хамт байж байгаа. Тэр ариун сүнс нь яадаг вэ гэхээр бид нарт зааж өгдөг гэж байна. Юуг зааж өгдөг вэ гэхээр энэ үгийг ухааруулж өгдөг. Одоо пастор номлогчор бид Библи дээрээ сургаал заадаг шүү дээ. Тийм үстэй бэлдэж хагаад. Үнэхээр их залбирж хагаад ариун сүнс ухааруулж өгсөн зүйлийг ахан дүүстэй тунхагладаг. Тэрийг ч гэсэн ахан дүүснээс тэгэл ухааруулж өгдөг нь хэн бэ гэхээр ариун сүнс байна. Тийм учраас энэ ариун сүнс биднэрт зааж өгдөг учраас та нарын чуулган дотроо байгаарай гэж хэлж байна.
Нэгсэндээ ариун сүнс бидний хамгийн сайн багш учраас. Энэ ариун сүнс ажиллаж байгаа газар л хүн Библийг ухаарад, Библиэс суралцах боломжтой учраас энэ дотор заавал байгаарай гэж. Тиймээс та нар заасан ёсоор та нар түүний дотор бай. Энэ чуулган дотроо байгаарай л гэдгийг хэлээд байгаа. Давтан бяцхан хүүхдүүдээ та нар түүний дотор бай. Тэгвэл бид нар энэ чуулган дотор байж үгийг сурснараа ямар ашигтай вэ гэхээр энэ. Түүнийг илчлэгдэхэд хэнийг хэлж байгаа вэ гэхээр Есүсийг тэнгэрт ирэх үед бидний мөнхийн улс руу дагуулж явахаар ирэх үед бид нар түүний өмнө зоригтой ичих юмгүй зогсноо гэж. Тийм үү? Бид нар чинь улам илүү Бурхны хүүхэд чиг амьдарч явах хэрэгтэй шүү дээ. Хожим Есүс ирэнгүүтээ бидний мөнхийн улс руу авч явахаар дагуулж ирээ. Бид нар Есүстэй уулзсан. Тэр үед Бурхан харснаа хүү чи чинь Бурхны хүүхэд мөн үү гэд. Ингээл яах вэ? Үнэхээр ичмээр байна шүү дээ. Мөнхийн улс руу ороход бол орно бид нар. Тэгтээ яах вэ? Чи чамайг Бурхан ингэж аварж өгөхөд чи ийм их гим нүгэлтэй, ийм үр жимс ургуулсан юм байхгүй, өөрчлөгдсөн юм байхгүй мөнхийн улсад ирэх гэжтэй гэх юм бол яах вэ? Үнэхээр их бид нар ичмээр. Харин ямар ч л байсан би үг нөхөрлөлтөд оролцоод сургаалыг, үгийг сонсоод Библийг уншаа байж л байх юм бол Бурхан яа гэсэн байна. Үнэхээр нүүр бардам Есүстэй уулзаж чаднаа гэж хэлж байна. Тийм учраас бидний юу гэхээр чуулган дотроо байгаарай гэж байна. Бас дээр энэ дээр бяцхан хүүхдүүдээ гэж хэлсэн байгаа. Энэ нэгсэн нас баг хүнээ гэсэн үг биш. Аврагдсан хүн юутай адилхан бэ гэхээр дүнгиж төрсэн хүүхдтэй адилхан. Одоо бид нар энд аврагдсан хүмүүстэй 30-тай, 40-тай, 50-тай, 60-тай, 70-тай хүмүүс байна. Тэгэхдээ сүнсний хувьд ямар вэ? Бүгдээрээ адилхан дүнгиж Бурхны хүүхэд болж төрсөн нира хүүхдтэй адилхан. Тэгвэл одоо нира хүүхдэд хамгийн хэрэгтэй юм юу? Сүүл хэрэгтэй. Өөр юм хэрэг байгаа юу? Байхгүй. Ээжийн сүүл байхад хүүхэд угаасаа төрчдөг. Нэг удаа хүүхэд өсөө том болчдөг. Нэг удаа бид гэр бүлтэй болоод бид тэр удаагүй байх үед оноо нэг одоогийн нэг пастор ихнэр тэгж хэлж байсан. Та хоёр удаа хүүхдээ болооч гэж хэлсэн. Тэгэхээр би бас одоо хүүхдээ болохын тулд бэлдээд нэг жоохон мөнгө төгрөг хурааж агаад хүүхдээ болоо гэж хэлсэн чинь юу яриад байгаа юм бэ? Бурхан угаасаа ээжийнхэн цээжинд хоол унттаа нь явуулдیں۔ гэж хэлсэн. Нэргээс үнэнөө тэр үнэн тий. 1-р Петр 2:13 1-ээс 3 дээр ингэж хэлсэн байгаа. Тиймээс та нар бүхэл өс хонзон залим их хоёр нүур атаа жөтөө болон гүтгэлэг бүхнийг хайж үгийн цэвэр сүг нялх хүүхдүүд адил хүсэн тэмүүл. Ингэснээр та нар авралт хүртлээ өсөх юм. Хэрв та нар үнэхээр эзний инэрлийг амссан бол тэгэгтэн. Энэ дээр их чухал үг хэлсэн байгаа. Одоо бид нар урд хийдгээс нь тэр гим нүглээ хаях хэрэгтэй. Тэгээд үгийн цэвэр сүг нялх хүүхдүүд адил хүсэн тэмүүлээ. Дөнгөж төрсөн хүүхд чи юу л нэгтгэв? Сүгээл нэх штэ, өөр юм нэхгүй. Өөр угаас хэрэгтэй юм байхгүй. Тэр шиг бид нар энэ үгийг суръя, Библийг суръя л гэж тэмүүлэх хэрэгтэй гэж. Энэ Библийн үг биднэрт юутай адилхан бэ гэхээр яг л нялх хүүхдийн сүүтэй адилхан байна. Тэгээ бүр үгийг чухалчлахгүй байх үедээ гэсэндээ Петр бүр ингэж хэлсэн байгаа. Хэрв та нар үнэхээр эзний инэрлийг амссан л юм бол тэгэгтэн. Чи үнэхээр л аврагдсан хүн юм бол заавал Библийн үгийг сураарай. Яагаад вэ? Заавал хэрэгтэй шүү гэдгийг бүр онцолж хэлж байна. Үнэхээр л эзний инэрлийг амссан л юм бол Бурхны тэр их ач нэгүслийг чи мэдсэн л юм бол заавал үргэлжлүүлж Библийг сураарай. Яагаад вэ? Тэгж байж л хүн итгэлээрээ өсөх учраас. Тийм учраас одоо бүгдээ хамгийн чухал нэг зүйлийг үзье. За яагаад би заавал итгэлээрээ өсөх ёстой юм бэ? Тийм байна. Анх би семинарыг сонсоод аврагдангуудаа би энэ сүмд явъя гэж шийдсэн. Тэр цагаас хойш би ерөөсөө сүмээ таслахгүй одоо хүртэл ингэ явж байгаа итгэлийн амьдралаар. Яагаад шийдсэн бэ гэхээр надад хамгийн түрүүнд хэн бодогдсон гэхээр ээж маань бодогдсон. Миний гмиг Есүс уучлж өгөөд би аврагдаад диважн руу явахаар болчлоо. Тэгвэл ээж маань одоо яах вэ? Манай ээжийн гим нүглийг уучлж өгсөн байсан болов уу, уучлаагүй байсан болов уу? Бурхан ер нь та бүхний гэр бүлийнхний гим нүглийг уучлж өгсөн болов уу? Тэгвэл гэр бүлийнх нь диважн руу бүгдээр явах уу? Үгүй. Библиэлд ингэж хэлсэн байгаа. 1-р Иохан 2:2-ыг хамтдаа уншийе. Тэр өөрөө бидний нүглийн эвлэрүүлэл болсон бөгөөд зөвхөн бидний нүглийн төдийгүй хамаг ертөнцийн нүглийн эвлэрүүлэл болсон билээ. Есүс зөвхөн бидний гэдэг итгэдэг хүмүүсийг хэлж байгаа. Зөвхөн итгэдэг хүмүүсийн гим нүглийг уучлж өгсөн юм биш. Харин бүх дэлхийн бүх хүний гим нүглийг уучлж өгсөн. Тийм учраас энийг би тэр үед мэдэж авсан. Бурхан ээжийн маань гмийг хүртэл уучлсан юм байна. Тэгвэл ээж маань диважн руу явж чадахгүй гэсэн чинь чадахгүй. Яагаад вэ гэхээр
Иохан 16-гийн 9 дээр ингэж гарч байгаа хамт уншийе. Нүглийн тухайд гэвэл тэд надад үл итгэнэ. Одоо Есүсийн уучлж өгөх аргагүй нэг гим нүгэл байна. Одоо энэ дэлхий дээрэр нь өөрийнхөө гимээс болж там руу явах хүн байхгүй. Бүгд юу вэ гэхээр энэ гимээс болж л там руу явах гэдэг. Юу вэ гэхээр Есүс өөрийг нь уучлж өгсөн гэдэгт итгээгүй хүн. Тийм хүн яах вэ гэхээр Деважун руу явж чадахгүй гэсэн байна. За жишээ нь ингэж өчигдөр нэг хэлсэн шүү дээ. Өчигдөр арай очингуудаа хүрэлс үг сая төгрөгийг тарааж байгаа гэлээ гэж ярьсан байхгүй шүү дээ. Жишээ шүү дээ. Өнөөдөр бас тэрийг ярив. Жишээ нь хүрэлс үг ингэлээ. Монголын бүх иргэдэд сая төгрөгийг тарааж өгнө гэж зарлаа. Тэгэнгүүт нэг хүн итгэсэнгүй. За юу гэж дээ улсын эдийн засгийн хэцүү байх чинь наа чи худлаа гэж итгэсэнгүй. Тэгтэл тэр хүний нэр дээр мөн хуваарлагдсан болоо хуваарлагддаг болов. Уул нь хуваарлагдсан. Тэгтээ тэр хүн очиж авсан болов? Аваагүй. Юунаас болоод аваагүй? Итгээгүй. Яг түн шиг бурхан хүмүүсээ би та нарт хайртай учраас Есүсээр бүх гим нүглийг чинь мөнхөд уучлсан шүү. Та нар үүнд итгээд Деважун руу ирээрэй гэлээ. Тэгтэл тэрэнд итгэсэнгүй. Тэгэх юм бол тэр хүн Деважун руу явах уу? Явахгүй. Тэгвэл яагаад хүмүүс итгэхгүй байна? Та бүхэн өмнө нь итгээгүй шүү дээ. Яагаад итгэхгүй явж ирсэн юм? Мдээгүй учраас тийм үү? Тийм учраас надад ямар бодол төрсөн бэ гэхээр ээж маань ч гэсэн энийг мдээгүй учраас л энд итгэхгүй явж байгаа. Энд итгээгүйгээсээ болоод там руу явах юм байна. Тийм учраас ээждээ энийг мэдүүлэе гэсэн сэтгэл хүсэл байсан. Тэгвэл одоо би ч очиод ярьж чадахгүй шүү дээ. Очиод ярих гэж үтсэн. Ээжигээ орноос нь босгож ирж байгаа л сонссон бүх юм ярьсан. Манай ээж угаасаа нойр за дараа болъё гэл тэгэл унтаад өгсөн. Тэгээ ээждээ тэрийг тайлбарж өгөхлөөр би өөрөө сайн мэдэхгүй шүү дээ бас Библийн талаар. Тийм учраас ийм семинар болох үеэр нь ээжигээ дагуулж ицсэн. Би 2 сарын 24-нд даврагдсан. Манай ээж 3 сарын 16-нд даврагдсан. Ээжигээ семинар дээр дагуулад ицсэн чинь пастор угаасаа бүгдийг заагаад өгчөж байгаа шүү дээ. Тийм учраас ээж маань ч гэсэн аврагдсан. Тэгээд өшөө цаашаа гэр бүлийнхэндээ найз нөхөдөө энийг хэлэх юмсан, Библийг улам илүү сурах юмсан гэд сүмдээ явж ихээсэн. Тэгтэл бурхан гэр бүлийнхнийг нь гэр бүлийнхэн маань, эргэн тойрны хүмүүс маань аврагдах боломжийг өгсөн. Тэр хүмүүс одоо манай хамаатан саднаас ч гэсэн аврагдсан хүмүүс байгаа. Тийм учраас бурхан биднээс юу хүсэж байгаа вэ гэхээр чи үнэхээр энэ сайн мэдээг бусад хүмүүст тараадаг хүн болоо. Бид нар бусад хүмүүст сайн мэдээ тараахын тулд яах ёстой вэ гэхээр зайлшгүй сурах ёстой. 2 дугаар Тимот 4-ийн 1-2 дугаар ишлэл. Энэ дээр бурханы маш том захиас гарч байгаа. Хамтдаа уншийе. Би бурханы өмнө мөн үзэгдэлт ба хаанчлалдаа амьд ба үхэгсдийг шүүх. Христ Есүсийн оршихуйд чамд чухалчлан захиа. Үгийг тунхагл. Цагаа олсон ч олоогүй ч бэлэн бай. Уужим сэтгэлээр сургаалаар синхрүүл зэмэл урамшуул. Энэ дээр бүр хэлсэн байгаа. Би бурханы өмнө үзэгдэлт ба хаанчлалдаа амьд ба үхэгсдийг шүүх. Христ Есүсийн оршихуйд чамд чухалчлан захиа. Энд ч одоо бүр юу гэсэн үг? Бурхан бүр хамгийн том хүсэл захиасаа хэлж штэ. Үгийг тунхаглаа. Цагаа олсон ч олоогүй ч бэлэн бай. Энэ сайн мэдээг тараагаад хаа. Энийг мэдхгүйгээсээ болоод там руу явж байгаа хүмүүс зөндөө олон байна гэдгийг хэлж байгаа. Тийм учраас та бүхэн заавал гэр бүлийнхэндээ сайн мэдээ тараагаарай. Бурхан ямар үед сайн мэдээ тараах боломж олгодог вэ гэхээр миний дотор байгаа үед. Энийг гэсэндөө энэ чуулгантай залгаатай байгаад Библийг сураад Бурханаас гуй залбирж явах үед Бурхан гэр бүлийнхэндээ сайн мэдээ тараах боломжийг олгодог. Үүс 16-гийн 9 дээр ингэж хэлсэн. Эзэн Есүст итгэх тун Үүс 17-гийн 31 тийм. Эзэн Есүст итгэх тун чи болон гэрийнхэн чинь ч аврагдана гэж хэлсэн. Чи эзэн Есүст итгээд итгэлийн амьдралаар амьдраад үзээ. Тэгэх юм бол гэрийнхэн чинь ч гэсэн аврагдах боломжтой гэж хэлсэн. Та бүхэн ч гэсэн хайртай сайн мэдээ тараахыг хүсэж байгаа хүмүүс байгаа үстэй тийм. Байгаа л хүүхдүүдтэй, аав ээжтэй, гэр бүлийнхэнтэй хэлэх юм сан гэл. Тэгтэл тэр хүмүүс сайн мэдээ тараахад амархан байх болов хэцүү байх болов. Тэгтээ эхэндээ бол амархан байна. Одоо та бүхэн бурхан танд залбираад сайн мэдээ тараагаад үзээрэй. Сайн мэдээ тараахад тийм их хэцүү биш байна. За магадгүй жоохон хэцүү байх юм бол амархан болгох нэг арга байгаа. Тэр юу вэ гэхээр Матай 5 дугаар бүлэг дээр Есүс ингэж хэлсэн. Хүмүүс амархан аврагдаж болох арга. За Матай 5:16 хамт уншийе. Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад Тэнгэрдэг эцгийг чинь алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлдэг. Сайн мэдээ тараагаад арай илүү хэлбэр дөхөм тараахын тулд яах ёстой вэ гэхээр энэ дэр хэлсэн байгаа. Хүмүүс энэ нэгэсэндээ бурханд итгэдэг хүмүүс гэсэн үг. Бурханд итгэдэг хүмүүс яавал Тэнгэрдэг эцгийг алдаршуулад аврагдах вэ? Та нарын сайн үйлсийг хараад гэж хэлсэн байна. Энэ сайн үйлс гэдэг зүйл юу вэ гэхээр
Христэд итгэгч хүний өөрөөсөө ургуулдаг сайн чанаруудыг нөгөө ариун сүнсний 9 үр жимсийг хэлж байгаа. Тийм учраас би Бурхны үгийг сураад, Библийг сураад, сүмдээ явангаа гим нүглээ хаяад, улам илүү зөв амьдрэх хүмүүс болох юм бол яах вэ? Иргэн тойрны гэр бүлийнхээ аврагдаг хүмүүс бүгдээрээ ажиглаж идэг. Нэрээ энэ хүн чинь сүмд яваад нэг өөр болоод байна шүү. Нэрээ бурхан гэдээсэн тэр нь үний юм шиг байх шүү. Би ч гэсэн нэг сонсоод үзье байж. Нэрээ тамд яваазан байгаа юм шүү. Энэ хүн аврагдах ёстой гэсэн би ч гэсэн нэрээ аврагдъя байж. Яатгүй. Тэгээд ирээд үгийг сонсдог хүмүүс ч гэсэн олон байдаг. Тийм учраас та бүхэн заавал итгэлийн амьдралаар амьдраад 3 дахь өдөр бүтсэн өдөр үгээ сонсоод үзээрэй. Үгээ сонсох тусмал яах нь вэ? Би айжмаар өөрчлөгдөх нь. Тэрийг иргэн тойрны хүмүүс хараад, гэр бүлийнхэн маань хараад яах нь вэ? Би нэрээ заавал аврагдъя. Би ч гэсэн сонсоод үзье гэж боддог. Нэг удаа за би нэг нийлээр ярьж өгье. Нэг удаа зуны үеийн семинар дээр байжсэн чинь нэг ах ингээ хүрээд ирсэн. Нэг настай намайг бол настай ах ирээд яг Израилийн талаар үг сонссны дараа тэр ах ирээд ярилцахаар ирсэн. Тэгээ би ахаа та яасан Израилийн талаар ингээд сонирхсан ч юм уу асуумар зүйл байна уу гэсэн чинь надад ингэж хэлсэн. За ах нь бол чамаас илүү Израилийг мэднэ гэж хэлсэн. Яасан гэсэн чинь Батлаа маглах юмны ойрхот орнуудын эсхийг хариуцдаг тийм мэрэгжилтэн гинэ угаасаа. Тэгээс Израиль зөндөө олоод очижсэн. Израилийн түүх гайхалтайг мэднэ. Библи үннийг ч гэсэн ах нь одоо мэдэж авлаа. Гэхдээ би бүр яагаад ирмээр санагдсан бэ гэхээр манай эхнэр танаас хүнд явд юм аа. Тэгээ би бүр энэ удаа зориуд ирлээ. Би хурандаа цолтой хүн гэлтгсэн. Тэгээ би бүр гайхаад тэгээ та яаж энэ семинарыг сонсохоор болсон бэ гэлтгсэн чинь тэр хүн тэгж хэлсэн. Танаа сүм миний 17 жил 27 жил илүү хийж чадаагүй юмыг 7 сарын дотор хийцэн гэлтгсэн. Яасан гэсэн чинь эхнэр нь ч гэсэн төрийн албаа гэж учраас хоёулаа завгүй л ингээд амьдэрдэг байсан гинэ. Өглөө босохдоо зүгээр хоёулаа ус балгаа зүгээр яараад ажилдаа яваал. Тэгэл эхнэр нь нөгөө ах найзуудтайгаа жоохон цэргийн найзуудаа дуудаал гэртээ ингээд жоохон архитаар суухлаар эхнэр нь уурлаад хэрэлдээл загнаал ингээд бөөн юм байдаг гэсэн гинэ. Тэгсэн чинь эхнэр нэг өдөр гэв сүмд явдаг болсон гэж хэлсэн. Тэгэл яасан чинь сүмд яваад ихсэн чинь айжмаар өөр болсон гинэ. Тэгээ бүр тэр яг тэгж хэлсэн. Манай гэр өглөө болгон цагаан сар шиг болцсон гэл. Өглөө болсон чи эхнэр нь бос төрүүлж цай шанаал бэлдэж өгөөл цай ундыг бэлдэж өгж уулгаал ажилд нь явуулгаал. Тэгэл өмнө чинь найзуудыгаа дагуулаад ирэнгүүт л зүгээр уурлаад ингэдэг байсан хүн чинь өө за өстө та сайхан яриа сууж би хоол унд хийгээд өгье гээл өстө. Их сайхан гэр эцэгтэй болоо өөрчлөгдсөн. Тэгэнгүүт нөгөө ах бодсон баг. Энэ яг юу болоод энэ хүн ийм хурдан өөрчлөгдөж вэ? Би заавал тэр очиж үзье гээд тэгээ зуны семинар дээр ирээд үг сонсоод аврагдсан. Тийм учраас итгэлийн амьдралаар амьдарч байгаа хүн үг нөхөрлөлтөд оролцох тусам яадаг вэ гэхээр Бурхан тэр хүнийг өөрчилж өгдөг. Харин тэрийг яадаг вэ? Тэр нь бусад хүмүүст нэгэсэндээ гэрэл болоод бусад хүмүүс Бурханыг мэдэж авахд тусалдаг. Тийм учраас одоохондоо та бүхэн би одоо яаж гэрийнхэндээ сайн мэдээ тараана дургуутсан штэ гэж санаа зовсны хэрэггүй. Итгэлийн амьдралаар үг нөхөрлөлтөд ирж л байхад аяндаа би яах нь вэ? Бурханы өмнө яг л Бурханы хүүхчиг Бурханы хүүхд болж амьдрах боломжтой. Тэгээ дээрэс нь бусад хүмүүс сайн мэдээ тарах боломжтой. Бурхан гарцаагүй туслана шүү дээ. Дээрэс нь бид нар итгэлийн амьдралд сурах ёстой зүйл зөндөө олон байгаа. Өнөөдөр угаасаа амжихгүй бид нар. Тийм учраас та бүхэн үргэлжлүүлээ тэрийг сураарай. Одоо жишээлбэл Библийг уншмаар байна шүү дээ. Тэгвэл Библийг яаж унших ёстой юм? Яавал Библийг сайн ойлгож болох вэ? Дээрээс нь залбирах хэрэгтэй. Залбирмаар зүйл зөндөө олон байна. Тэгвэл яаж залбируул Бурхан сонсд юм бол? Энэс мэдмээр байгаа шүү дээ, тий? Нөхөрлөл гэж юу юм бол аврагцсан тэгвэл одоо гим нүглээ яаж ялан дийлдэг, яаж зөв амьдрдаг вэ? Гэртээ тэгвэл би одоо юу хийх ёстой юм? Сүмдэр ирээд ямар ч үгээ сонсох юм бэ? Нөхөрлөлтөд оролцох юм бэ? Гэртээ тэгвэл байхдаа бас залбирж болох уу? Үг уншиж болох уу гэж зөндөө мэдмээр юм байгаа бох, тий? Тэрийг та бүхэн үргэлжлүүлээд сүмдээ ирэнгээ сураарай гэж хүсье. Тийм учраас одоо Бурханы биднээс хүссэн цорын гац хүсэл нь юу вэ гэхээр миний дотор оршоо. Тийм хаа. Энд дэр хамтдаа уншийе. Миний дотор орших тун би ч та нарын дотор оршино. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчөр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй адил та нар миний дотор оршихгүй бол тийм байх болно. Миний дотор байгаарай. Бурханы хүсэж байгаа зүйл энэ л байна. Заримдаа сүмд явах гэдэг жоохон хэцүү санагдчих магадгүй. Эхэндээ бол тэгэх л баг. Яг л тэр бүтсэн өдөр чинь бүтсэн өдөр 11 цуглаад нэг хүртэл үгээ сонсчоод за нэг нөхөрлөлтөд оролцох юм бол 3 хүртэл байдаг шүү дээ сүмдэр. Тэгэхээр жоохон эхэндээ ажил амжихгүй байгаа юм шиг санагдаад иж магадгүй. Бүтсэн өдөр чинь зарим хүмүүс өглөөгөр нь угаалга дээр хийдэг шүү дээ, тий. Хувцсандраа угаана, хүүхдүүдээ хичээл ном бэлдэнэ гэж завгүй гэлдэг. Тэгвэл та бүхэн ажлаа наашин цаасан зохицуулж хагаад заавал өөртөө цаг гаргаад үзээрэй. Эхэндээ жоохон хэцүү байж магадгүй.
Юутай адилхан гэхээр яг жолооны курс сурж байгаатай адилхан сүмд явах. Эхэндээ чинь жолооны курс дүнгийн сурах чи яадаг вүлээ? Юу вэ? Аль нь хаазан нөлөө, аль нь тоормсон гэдгээ мэдэхгүй бодлаа л тий. Яахаа мэдэхгүй. Тэгээд заримдаа явж байгаа багш толиндоо хараач юм. Үгүй би толиндоо харах юм бол замаа хий харах юм гээл. Толиндоо ерөөсө харж чадахгүй. Тэгж байж байгаад жолоогоо сурчаад нэг сар жолоо барьсны дараа яадаг вэ? Зүгээр чөлөөтөө хүссэн толиндоо хараад одоо хаазаа гიშгэх хөлөө, тоормсоо гიშгэх хөлөө бодохгүй юу? Бодохгүй зүгээр хөлнө автоматар ингэ хөдөлж яадаг шүү дээ. Тэр шиг та бүхэн таныг наашаа дагуулж ирсэн сайн мэдээтэйгээ сүнийг дагаад юу ч болж исэн сүмд нэг 2-3 сар яваад үзээрэй. Тэгхэл юм бол маш амар болчихно. Яг уу. Ерөөсөө бүх юм химнэлтэд орчихно. Бүх ажил маань амжаад тэгээ дээрээс нь би үг нөхөрлөлтөд оролцоод бүх юм болчихно. Тийм учраас та бүхэн үргэлжлүүлээ заавал сүмд яваад үзээрэй гэж хүсье. За уул нь хэлмээр байгаа зүйл зөндөө олон байна л да. Хэлмээр байгаа зүйл зөндөө олон байна. Гэхдээ төгсгөлд нь энэ ишлэлийг уншаад дуусгая. Надад хандсан бүх өгөөмөр хишгээхэн төлөө би эзэнд юуг буцаах вэ? За одоо энэ дээр байгаа ишлэл байна тий. Бараг манай чуулганы бүх чуулгануудад очив энэ ишлэл ингээд томоор байж байгаа. Энэ аврагцсан үнд байдаг сэтгэл байна. Бурхан миний төлөө тийм их аимшигтай зовлон амсаад бас намайг тэгэж уучлж хайрлаад аварж өгсөн байж тээ. Тэгвэл Бурханы төлөө би юу хийх вэ? Тэгвэл Бурхан чи миний төлөө ертөнцийг өөрчил гэж хэлсэн үү? Тэгж хэлээгүй. Бурхан зөвхөн юу гэсэн бэ гэхлээр чи миний дотор л бай. Ирээд үгээ сонсоод үзээ. Тэгэх юм бол аяндаа би чам зааж өгөөд мэдүүлээд хүчрхэг болгоод чамайг сайн хүн болгож өөрчилж өгнө. Бусад хүмүүс сайн мэдээ тарахад тусалнаа гэдгийг Бурхан хэлж өгсөн байна. Тэгм учраас та бүхэн байнга итгэлийн амьдралаар сайн амьдраарай гэж хүсье. За тэгээд өнөөдөр бас үргэлжлүүлээд ариун зогийн ёслол байгаа. За ариун зогийн ёслол байгаа учраас ариун зогийн ёслолын талаар товчхон бүгдээрээ үзээд тэгээд ариун зогийн ёслолд орцгоё. За хамтдаа 1-р Коринт 11-р бүлгийн 23-аас 29 хүртэл. За жоохон уртчихсан энэ ишлэлийг хамтдаа уншийе. Яагаад гэвэл та нарт дамжуулсан зүйлээ би эзнээс авсан. Чухамхүү баригдсан тэр шөнөө эзэн Есүс талах аваад талархал өргөж хуваагаад энэ бол та нарын төлөөх миний бие мөн. Намайг дурсаж үүнийг үйлд гэсэн. Тэрчлэн зоогийн дараа мөн аяг авч энэ аяг нь миний цусаар тогтогдох шин гэрээ юм. Үүнээс та нар уух болгондоо намайг дурсаж үүнийг үйлд гэсэн. Учир нь энэ талхыг идэж энэ аягнаас уух бүрдээ та нар түүнийг ирэх хүртэл эзний үхлийг тунхагладаг юм. Тиймд хэн нэгэн зохисгүйгээр эзний талхыг идэж аягнаас уух аваас эзний бие ба цусны буруутан болно. Альва хүн өөрийгөө шалгаж байгаа талхыг идэг аягнаас ууг. Учир нь идэж ууж буй хүн биеийг зөв таньж ойлголгүйгээр идэж уувал өөртөө шийтгэл авчирнаа. За энэ дээр Библиэлд аврагдсан христчний заавал хийх ёстой хоёр янзын ёслолын талаар гардаг. Эхнийх нь юу вэ гэхээр амьдралдаа нэг л удаа хүртдэг баптизм хүртэх. Баптизм байна. Баптизм хүртэх ёслолдог. Тэгээс аврагдсан хүн заавал нэг удаа баптизм хүртэх хэрэгтэй. За тэр баптизмын утга учирыг болохоор яг баптизм хүртэх үед тайлбарлаж өгдөг. За товчхондоо ямар утгатай вэ гэхээр би одоо шинэ хүн болсон. Есүс Христтэй хамт би үхээд Есүс Христтэй хамт шинэ хүн болж амьдрсан. Тийм учраас би цаашдаа шинэ хүн болж амьдрнаа. Бурхны хүүхдийн амьдралаар амьдрнаа гэдгээ нэг өсөндө бүх хүний өмнө, Бурхны өмнө, Тэнгэр элчнэрийн өмнө, бүх хүмүүсийн өмнө тунхаглаж байгаа тийм ёслол байдаг. Харин хоёр дахь ёслол нь болохоор бид нар боломжтой үедээ цуглах болгондоо хийгэрэй гэсэн. Энэ бол юу гэхээр ариун зогийн ёслол. Энэ ариун зогийн ёслол хаанаас үүсэлтэй вэ гэхээр Есүс эзэн загалмай дээр цовдлогынхаа өмнөх шөнө хамгийн сүүлчийн өрөө шавнартайгаа зоог барьж явах үедээ ингэж хэлсэн байна. Талх аваад энэ бол тэр талхнаас бүгднгээс нь хамтдаа хувааж идсэн. Энэ талх нь юу гэлтэж байгаа гэхээр бидний төлөө тасдуулсан Есүсийн биеийг зүрлж хэлж байгаа. Тийм учраас тэр талхыг хувааж Есүс хэлэнгээ Есүс тайлбарлаж хэлсэн. Энэ дээр Матай 26 дээр Есүс талх аваад ерөөсний дараа хуваан шавнартаа өгөөд маа ид. Энэ биний бие гэлээ. Тэгээд тэр аяг авч талархал өргөө тэдэнд өгөнгөө үүнээс та нар бүгдээрээ ууцгаа. Энэ гим нүглийг уучлахын тулд олонний төлөө урсгах гэрээний минь цус мань юм аа. Нэгсэндээ ариун зогийн ёслол тэр талах хувааж, дарс хувааж уудаг. Энэ юуг зөвлөж байгаа гэхээр Есүсийн бие болоод цусыг зөвлөж байгаа. Энийг хийснээр ямар зорилготой вэ гэхээр Есүс энэ дээр дурсан санаа гэж хэлсэн. Тийм үү? Намайг дурсаж үүнийг үйлд. Намайг дурсаж үүнийг үйлд гэсэн байгаа. Есүс миний гим нүглийн төлөө
ийм том нэгүслийг өгсөн шүү дээ. Бурхныг дурсан сан гэсэн. Дээрээс нь Есүс тун удахгүй ирээд биднийг мөнхийн ус руу авч явна гэж байгаа. Түүнийг ч гэсэн сана гэж байгаа. Тийм учраас ариун цагийн ёслол томоор 4 том утга учир байгаа. Эхнийх нь юу вэ гэхээр эзнийг дурсан санаж байгаа хэрэг. Есүсийн миний төлөө урсгасан цусыг дурсан санаад, намайг аварч өгсөн нэгүслийг нь санаад, дээрээс нь тун удахгүй ирнэ шүү дээ гэдэг өөрийнхөө найдварыг сандаг үйл хэрэг байна. Тэгээ дээрээс нь энэ ариун цагийн ёслол бас ямар утгатай вэ гэхээр энэ дээр хэлсэн байгаа. Учир нь энэ далхыг идэж аягнаас уух бүрдээ та нар түүнийг ирэх хүртэл эзний үхлийг тунхагладаг. Есүсийн энэ үхлийг бид нар талаар өнгөрүүлэхгүй байхын тулд яах ёстой вэ? Илүү олон хүмүүст энэ Есүс юуны төлөө үхсэн бэ гэдгийг мэдүүлэх хэрэгтэй. Энэ сайн мэдээг бусдад тараах хэрэгтэй. Тийм учраас бусдад хүмүүс сайн мэдээ тараая гэсэн маш том шийдвэрийг гаргаад ариун цагийн ёслолоос хүртдэг. Дээрээс нь 1-р Коринт 10-р бүлэг дээр энэ талх нь юг зүйрлж хэлж байгаа бэ гэхээр энэ талх нь аврагдсан Христэд итгэгч хүмүүсийг бас зүйрлж хэлж байгаа. Талах гэдэг зүйл чинь бий болохын тулд яах ёстой вэ? Маш олон ширхэг улаан буудаа нэцлэгдэж, бутлагдаад, гурил болж үүрээд, зуурагдаад гурил талах болж байгаа шүү дээ. Энэ юу хэлж байгаа гэхээр чуулган бол нэг бүхэл талхтай адилхан гэсэн үг. Энд байгаа бүхий л ахын дүүс маань тэр чуулганы нэг хэсэг нь те энэ дээр хэлсэн. Бидний өрөөдөг өрөөлийн аяг нь Христийн цусан доторх оролцоо биш үү? Бидний хугацдаг талх нь Христийн бие доторх оролцоо биш үү? Талах нэг тул бид олуулаач нэг бие. Учир нь бүгд нэг талхнаас хуваалцдаг. Бид нар бүгдээрээ энэ талхтай адилхан. Тийм учраас юу гэсэн үг гэхээр чуулган бүгдээрээ нэг ахын дүүсээ гэсэн үг. Чуулган дотор өндөр нам, өргөн бүдүүн янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ, тийм. Бүгдээрээ юу? Яг адилхан үн цэнтэй ахын дүүс байна. Тийм учраас нэг гэдгээ санах хэрэгтэй. Түүний дараа энэ аягнаас үртэж талхнаас тэгтээ өөрийгөө шалгах гэж хэлсэн. Би энэ Христийн загалмай үхлийн өмнө энэ надад өгсөн нэгүслийн өмнө би үнэхээр зохистой амьдарч чадж байгаа юу үгүй юу? Надад арай одоо хүртэл аврагт зүүнд байж болохгүй гим нүгэл байгаа юм биш үстэй. Тэрийгэ эргэж хараад хаяа гэж шийдээд энэс хүртээрэй гэж хэлсэн байгаа. Тийм учраас ариун цагийн ёслол ерөнхийдөө ийм том утгыг илтгэж байгаа. Есүс миний төлөө юу хийсэн бэлээ дээ? Тэгвэл би тэр яг сайн мэдээ зохистой би амьдарч чадж байгаа билүү? Би тэгвэл өшөө илүү сайн мэдээ тараая. Дээрээс нь чуулганы ахын дүүсээ өшөө илүү хайрлая. Нэг бие болж амьдрья. Бурхны өмнө зөв амьдрья гэсэн шийдвэр болгоод ариун цагийн ёслыг хүртдэг. Тийм учраас ариун цагийн ёслын үеэр яах вэ гэхээр ариун цагийн ёслыг үйлчилж байгаа ахын дүүс та бүхэн талах ингээд дамжуулна. Тэр талхнаас та бүхэн жижигхэн хуглаад авах л болно. Заавал цадтлаа идэх шаардлага байхгүй. Зүгээр хумсын таланчины жоохон хугалж аваад оролцоо учраас авна. Тэгээд дээрэс нь жижиг хундагтай дарс өгнө. Тийм учраас энэ нэг хүн нэг талх аваад нэг дарсаа аваад тэгээд Бурхны өмнө нэг товчхон залбирчаад би өөрийнхөө шийдвэрээр цаашдаа яаж амьдрий гэж байгаа шийдвэр Бурхны өмнө гимших зүйлэл гимшээд тэгээд талхаа идээд дарснаас хүртээд энэ ёслыг хийж байгаа. Тийм учраас одоо ариун цагийн ёслыг хамтдаа хий. Тийм учраас манай ариун цагийн ёслыг эхлүүлээд манай Налаах чуулганы ахлах пастор Ирвисэг пастор маань үгэлээ залбираад ариун цагийн ёслол эхэлнэ. Угсаим шижак гэдэг хаашна юу? За тэгээ ариун цагийн ёслолд үйлчлэх ах нар манаас гараад ирээрээ.